Улаанбаатарт 7 цаг 15 минут. Гэр бүлийн радио FM 104.5, 84.5 долгионоор таны зүрх сэтгэлийг дулаад зулж хөглж, хүчрхэгжүүлэх Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг танд хүрэхэд бэлэн. Улаанбаатарт 7 цаг 15 минут. Гэр бүлийн радио FM 104.5, 84.5 долгионоор таны зүрх сэтгэлийг дулаад зулж хөглж, хүчрхэгжүүлэх Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг танд хүрэхэд бэлэн. Пэйж дээр ч орж. Эй за. Өглөөний мэн. За сайхан амарцгаас нуу сайхан зүтэлцгээв. Улаанбаатар хотын энэ хөдөлгөөнд дундаас хөдөө яваад өгдөггүй байх таа гэж бодсон хүмүүсээр дүүрэн байна да. Ингээд гэр радио 2 дугаар студиуд хийж байгаа хөтлөж байна. Их цаянаар миний бүр микрофон бүр сонсогдсон. Арын дуу. За одоо яг. Тэ. Ингээд найруулагч очрогийнхан та бүхэндээ Улаанбаатарын өглөөний 7 сарын 9-ний дугаарыг хүргэхэд бэлэн болсон байна. Энэ бол энэ удирлын сүүлийн дугаар. Тэгэхээр бид нар чинь жоохон урт амардаг өдрүүд нь энэ наадмын өдрүүд юм байна. Тэгэхээр одоо баг жилээ ингээ 2 хуваачмаар юм уу да. Юу гэж? Энэ зунаар ингээ хуваагддаг. Манай ажлын удирал. Энэ удирлын дууралт маань энэ хүрээд ингээ өндөрлж байна. Энэ сизонд хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийнх нь бол тэр Christmas-аар. Дараагийн тий нэг юм 3 хуваачдаг тэгэл болоо. 2 хуваагаад тийм байна. Тий. За ингээд баярлалаа та бүхэндээ. 3W45.cg-ийн вебсайтаар бөмбөрсгийн өнцөг болон бүрээс нэвтрүүлгээ та сонсох боломжтой. Мөн үзэхийг хүсвэл гэр бүлийн радио 104.5-д гэрэлээр бичээд Facebook дээр хайвал яг одоо дүрстэйгээр нэвтрүүлэг маань сонсогч танд хүрч байна. Арийнхын төг жоохон багсахгүй. Тий. Багсахгүй шүү. Багссан шүү дээ. За. За рекордо мартсан байна, сая дахиад явууллаа. За сайн байна. Тэгвэл дахиад эхлэхгүй яах вэ? Өглөөний мэнд Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлэг сонсогч танд хүрч байна. 3W45.cg-ийн вебсайтаар бөмбөрсгийн өнцөг болон бүрээс та нэвтрүүлгээ сонсох боломжтой. Харин үзэхийг хүсвэл Facebook дээр гэр бүлийн радио 104.5 гэд кириллээр бичиж хайгаарай. Тэгвэл яг одоо дүрстэйгээр Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгийн маань энэ өдрийн сүүлийн дугаар сонсогч танд хүрч байна. Өнөөдөр 7 дугаар сарын 9 пүрэв гараг. За маргаашнаас эхлээд аль хэдийн за маргааш гэж өнөөдрөөс эхлээл ингээл явцсан байх. За бүр өнөөдрөөс ч гэлтгүй өнгөрсөн 7 хоног ч юм уу энэ 7 хоногийн ихээр ингээ бүгд хөдөө гадаа яваад аялал дугаартаа яваад сум орон нутгийнхаа наадмууд дээр очиж баярлж байгаа хаа гэж бодож байна. Та бүхэн минь сайхан наадаарай гэж юуны төрөнд бас хэлье. Хэлэхгүй мартчих магадгүй. Марчиж магадгүй шүү. Радиогийн 1-р биш 2 дугаар студид очроо. Эвдээ заяа найруулагч очир ажиллаж байгаа. Тэгээд чадан ядан бид 3 наадмыг үзлээ. Гэтэ би бас манай очроо мундаг байлаа. Мундаг байна. Эфир дээр одоо яг найруулагчийн ард суудаг уламжлалт радиогийн одоо хим маягийг бас одоо дүрстэй хослуулсан яг энэ цаг үед бас найруулад хөтлөлтийн хэлэг бол ховорхон завшаа. Яг энийгээ бол чаддаг байгаа байхгүй. Тэгээ надаар хийлгээд байгаа байхгүй тий. Тэгээ хажуунаас цаага лайв стрим зүгээр явж явах чинь яваагүй гэд тий. За яа. Дугаа гэж. За дараа манай очроо нөхөд үзчихдэг учраас дараа нөхөд үзчих واخ. Өнөөдрийн болонгууд гэх юм бол цагтл ирлээ болон өндөсрөн гэсэн болонгууд сонсогч та бүхэнд хүрэх болно. Радиогийн шууд утас 9986 1045 9986 1045 гэсэн утсаар холбогдоод та бүхэн өнөөдрийг илүү их ирж хүчтэй байгаад маргаашнаас эхлээд амраарай гэж бас хүсэн өрөөё. За тэгээд наадамч боллоо. Манайхан ч гэсэн ерөөсөө ажилдаа төвлөрөхгүй нэг өдөр өнөөдөр болоод өнгөрөх байх. Тэгээд өнөөдөр ч гэсэндээ бидэнтэй хамтдаа байгаа дэлхийн өнцөг болон бүрээс Монгол улсын өнцөг болон бүрээс хамтдаа байж сонсож байгаа сонсогч та бүхэндээ дахин баярлалаа. Алданчин бүсгүйн маань өглөөний мэндээ сайхан амарцгаас нөө гэж орж ирж байна. Ой сайхан амарцгаалаа. Урж нь харин өстө нилээн сайхан амарлаа. Хөл бөмбөг байхгүй учраас. Хөл бөмбөг байхгүй. Дээрээс нь Counter Strike байхгүй. Юус юу ч байхгүй ч өдөр. Өчигдөр нэг бичихстой мэйл байсан. Тэрийг нэг англи дээр нухаж нэг юм гаргаад орой баг 8 гэж орондоо орлоо шүү. Өдөр нэг л сонио хөгшөрчжээ. Өдөр бүр эндээс хараад нүдээ нээж чаддаггүй. Эхнэр маань жоохон биеийн жоохон чилэр гэсэн гээд очиж ажлаас нь очиж аваад тэгээ гэртээ орж ирээд хөрх юм орондоо ороод битэр чинь юу вэ?
Өрөөнийхөө цонхыг хааж агаад бүр хэдэн минут баг 3 цаг унтчаад орой 7-8 үед сэрж байгаа. Тэгчээ 8 үед босч нөгөө нэг захиагаа дуусгачаад нэг эсгээд буцаад орондоо ороод сайн сэрлээ шүү дээ. Ямар захиа? Гэхдээ зүгээр нэг захиа авчихгүй юу нэг юм нилээ урт захиа авчтэй англи дээр. Тэгээд нэг Америкчууд руу явуулдаг захиа. Гайхалтай шүү дээ нөгөө захидлуулсан дээр. Чам руу юу? Захидал мэгтэл бичээд аваад гэж бодлоо шүү дээ. Арай тэрийг бичиж амжаагүй байна. Гүү за. Тэгээд ямар ч айгүйх унтдаг болсон байна. Их ядардаг болсон байна тий. Одоо тэгээд унтах улирлын ч эхэллээ тий. Удахгүй 8 сарын 3 хүртэл унтах нь. Тийм шүү дээ. 8 сарын 3-нд бүгдээрээ эргэж уулзсан. Нэрээ манайхан бас нэрээ яг хизээ эргэж уулзах гэдэг юм болоо гэж мэдэхгүй байж магадгүй. 8 сарын 3-ны даваа гарагт бүгдээрээ эфирээрээ эргэн уулзах болно. Тэгээд 8 сарын 6-нд нь миний төрсөн өдрийг хамтдаа ингээд сонсогч нартайгаа тэмдэглэнэ. Бид 8 сарын 7-нд уулзахаар боллоо сая. 7 ч хөөе. Юу байгаа? 3 бид чинь 3 чинь 1 3 4 4 5 6 7 яг баасан гараг юм байна. За ингээ бид нэр 7-нд уулзахаар боллоо шүү хэдүүлээ. 6-ыг алгасаад 7-нд уулзаа. Яг тэгээч гэсэн. 7-нд орж ирэх юм уу? 7-нд орж ирнэ. 3-нд үстэй. 3-нд өгшөө. Бэлгээ бэлдэж ирэн шүү өгшөө. Би нэлээ нойр дутуу биш шүү манайхаа. Тийм. Ямар ч байсан тэгэл. Чи өнөөдөр чинь гарах гэдэг байлоо. Маргааш лөө. Юу? Аялал та. Ховын юм ярмааргүй нэ. За, уучлаа. За. Дүүл нийтийн юм хийдэж. Ярьж шүү. Нийтийн. За би одоо мэдгүй үүрээр л гарах байх та. Үүрээр гараа гэсэн бодол. Тэгвэл өнөөдөр биш юм биш үү те? Сайхан. За. Ер нь наад төлгөө нь гарцаа. Үүрээр байна уу, өдөр байна уу, орой байна уу, хизээч гарсан гэсэн та ямар ч гэсэн нөгөө суудлынхан бүсийг зүгээд замын өлгөөнтэй соёлтой оролцоод нөгөө гэрэл мэрлээ хол ойрын гэрлээ зөв сайхан тохируулаад хурдаа техникийн бүрэн бүтэн байдлыг хянаад хангаад дээрээс нь баруун аймагуд руу 10 буюу маргааш үдээс хойшоос эхлээд бороотой юм байлээ. Тийм гэсэн. Бүр булган руу бол нэлээд дуу цахилгаантай аян гадар бороо орно гэсэн байлээ. Хөвсгөл рүү бол бас бороотой. Тэгэж яриад 11-нд дэсэн нь 12-нд дэсэн нь хөвсгөлд нойтон цас орно гэж хэлээ. Угаасаа энэ баруун зүг рүү энэ хойшоогоо ер нь бороо угаасаа л ихтэй үед юм билээ шүү дээ. Харин тэрх бах. Тийм угаасаа л их үед юм билээ. Энэ жилийн анхны бараг цас орох гэдэг юм уу яах гэдэг хөвсгөл. Гэх мэтчлэн цагаагаар бас юу вэ? Сайн намайг явахад орсон шүү дээ. Тэс өөр амьсгалууд бол өрнөхөл юм байлээ шүү. Тийм учраас та бүхэн бэлтгэлээ базаад аян замдаа өлзөөдөө сайхан яваарэ гэж. Миний хөч нэрээ майхан дагой тэн аваа явзаа. Газан тэнэд юм билээ. Зүгээр асаач. Манай майхан чи хийдэг майхан юм уу? Эднэх хийдэг амар том байшин шиг майхан билээ. Айгуу гоё юм билээ. Хэдэн метр квадрат юм? Бараг би ямар бараг тэр 45 м квадрат. Тэр нь унтаж явсан болохоос яг хэмжиж явсангүй. Асууж байгаагүй юм уу? Аавгүй зүгээр шууд би шууд том юм байна гэж худалдаад авчихсан. Тийм үү. Манайх одоо майхан хайж байгаа байхгүй юу? Тэгээд тэрэн дээрээ ямар сайнда метр квадрат дээр ингээ хараад байгаа. Бид хэдэд 10-аас дээш олчлоор арай л хитрхий том байхгүй юу? Метр квадрат нөө? Тий. Тий. Тэгээ урдаа юм сарвчтай байлах зүгээр юм байлээ гэж манай очроо хийж илээ. Сарвчтай гэж үзчих. Сарвчтайд нь суугаад гээ те. Бас машин дээрээ тогтоочдөг сарвч бас байд юм байлээ. Тэгээд майхантайгаа хостуулах маягтай те. Тэгээд машин дээрээ тогтоодог сарвч чинь майхны үнний дайтай л юм билээ шүү ялгаагүй. Тийм байлээ. Үгүй биш тэгтээ. Тэр чинь 400 байгаад байгаа. Майхан чинь бүр ингээд дэш явцсан шүү дээ. Үгүй. Сая май төгрөгийн майхан болцсон байл шүү. Тий, сая нэмэх байгаа байхгүй юу? Машин дээр тогтоодог чинь тийм. Тэгээ би харсан. Тэгжсний оронд майхнан дээр юм байна гэж бодсон. Тийм шүү дээ. Тэр чинь зүгээр сарвч байхгүй тий. Тий, зүгээр ингээд уршаага татах сарвч байгаа байхгүй. Тий, үнэ. За мөнхөө өглөөний мэндэ гэж орж ирсэн байх шүү. Тэгээд энд сууж байгаа намайг меншн хийх юм бас. Гоё байна. За би үзье, харьяа, сонсё. Хамтдаа нэвтрүүлэгтээ орох. Мөнхөө ер нь энэ жил хаашаа аялах гэж байна. Айгу дутуудаад ах шиг шүү. Тий. Зарим хүмүүс ингэдэм байлээ нэг наадмынхаа бүхийг сайхан тухтаа үзэж дуусчаад явдсан байлээ. Зарим нь одоо энэ жил бол бүр хөлбөмбөг бөмбөгөө дуусгаж явна гэсэн бодолтой ч хүмүүс иж магадгүй. Энэ жилийн аяллалын одоо хуваар бас ирээвэр хураавар байгаа. Энэ тэнд байгаа. Интернет чинь чөлөөтэй тасалдахгүй болцсон учраас аялалдаа явж байхдаа хүртэл ингээ юм хумаа үзчихнэ гэж бодож байгаа хүмүүс ч байгаа ах. Магадгүй шүү. Нөгөө Starlink гэдэг амар юмтай болцсон хүмүүс. Тэр очиод бүр ямар ч хүний хөл өрөөгөө газар очиод яг ерөөсө хотод байгаа юм шиг л байдаг болцсон байл шүү. Яг тэгдэг болцсон байлээ. За ингээд дамдан дэлгэрмаа бас өглөөний мэндэ гэж орж ирсэн байна. За өглөөний мэнд. За энэ удирлын сүүлийн дугаар хүрж байгаа шүү манайхаа. Тэгээд өнөөдөр бид бүхэн маань ингээд лайваар яваад 8 сарын 3 хүртэл бид 3 сайхан амарнаа.
За мэдүү бол Хамтдаа аль хэдийн амарнаа. амарцсан явж байгаа тий. За ингээд амархаасаа өмнө эхний булан руугаа хамтдаа орцгоо. Ерөөсөө За, тэгээ. сая 10 минут амарнаа л гэж ярьсан. Амарна шүү манай. Дараагийн булан Амарна дээр ч шүү. гэсэндээ амралт ярих болно. Тэгин. Итгэлтэй байгаарай. Дараагийн болон чи ямар болон байгаа лээ? Юу захидал ирлээ. Тийм. Тийм. За ингээд хамтдаа эхний булан руугаа шилжцгээе. Захидал ирлээ. За хүлээж байгаарай. Захиа бичдэг хуучны үед алдаатай үг байдаггүй байсан бол цахим ертөнцид өнөөдөр зөв бичдэг хүн ховор болж. Алдаагүй үгтэй ад жаргалын захиаг хайртай хүмүүстэй түгээгээрэй. За болоо эхэллээ. За ингээд та бүхэндээ захиа ирлээ хэмээх одоо өглөөний Улаанбаатарын өглөө хэмээх гэр бүлийн радиогийн өглөөний шоу хөтөлбөрийн одоо захиа ирлээ болгон эхэлсэн байна. Бэна. Бэн. За яг микрофон байгаа мó. Бага. За яраарай заа. Над руу хийж харахгүй болохоор би ерөөсөө өгд авалт ерөөсөө байхгүй байна. Одоо миний камер эвгүй заа. Би нэг тийшээ харж суух юм байна. Одоо ингээд энэ ярен дундаа заяараа ингээд харахаар ингээд байгаа байхгүй. Ингээд тэгээд ядж байгаа микрофон дайлигаад худлаа. Нэг мөсөнд очроо ингээд харж. Ямар ч нэг өгд авалт. Би чамд гэхдээ тэндээс хараад байгаа шүү заяа. За хараад байгаа мó. За. Та гурыгаа санах байхдаа ингээд дамжин дэлгэрмаа бичиж байна. За мэшин давалгаанд алтан чим сүхэ маань орсон байгаа юм байна шүү. Ингээд 8 сарын 3-наас эхлээл бид дахиад яг хуваарийнхаа дагуу нэвтрүүлгүүд маань бүгд цаг тухайдаа хүрээд явах болно. Тэгэхээр та бүхэн тэр үед нь бидэнтэй хамтдаа байгаад дахиад бас бөөнөрө бултаараа шууд 8 сарын 3-нд орж ирнэ шүү заяа. За тэгээд захидал ирлээ булангийн талаар ярих гэдэг. Би бас өчнөө олон захидал харлаа. Та хэд маань захидлын талаар ер нь энэ тэндээс хүн амтнаас хин нэгэн зориулсан захидал би чи мэдэж авбуу. Яав юу болов? Үгүй ер нь хараа намайг энэ захиа байхгүй болсон үеийн хүн юм байна би бол. Тий. Захиатай холбоотой тийм сураг ажиг ер нь их мараахан байд юм байна. Тэгээ манай өвөөгөөс үлдсэн одоо манай нэг юм байдیں۔ Тэгэхээр тэр нь захиа биш, видео байгаа байхгүй. Тэгэхээр би одоо видеоны цаг үеийн хүн юм аа ши. Тэгээ видео тийм одоо ауди ийм кассетэн дээр бичсэн яриа мараач байх шиг тий. Яг захиа бол одоо бас яг миний эргэн тойронд бол байдгүй юм байна. За. Юу яагаад өчтөр нэг захидал олж хараад нэг биш хоёр захидал олж харсан юм байна. Тэгээ эхний захидал нь болохоор нэрт яруу найрагч Очир хотын дашвалбар эхнэртэй бичсэн захидал байгаад байгаа байхгүй юу? За тэгээ энэ захидлыг би Эркагаа уншаад өгөөсэй гэж хүсэж байна. За дашвалбаргаан захидлыг Эрдэнэ даваа уншна гэдэг бол их л одоо каналтай юм болох гээд байна. Хамгийн гол нь энэ захидлаас нэлээд олон зүйл бас сурч мэдсэн талаар нэг хүн гаргаж ирж тавьсан байлээ. За. Гэргийдээ гэдэг. Яруу найрагч Очир хотын дашвалбар миний захидлууд гэргийдээ хэмээх захидлыг та бүхэнд уншиж толлуулъя. Энд чи бүр 7 хуудас юм байна. Нэг хуудсыг л уншия та нарт. Гэргийдээ. Сайн байна уу хайрт минь? Би чинь гайгүй үзээ. Санаа зовх юм аа. Гэвч бүх юм сайн сайхан бүтэн гэдэгт ер нь эргэлзэхгүй байна. Нөгөө үгэн ч зүгээр гэсэн шүү дээ. Би сайн сууж байна. Хичээл гайгүй. Ирснээсээ хойш чамаага бүр их санаж байна. Миний гангаа мөнгөө хоёрч бас санаж байна уу? Охин хүү хоёроо их бодох юм аа. Миний охин аавда ямар их хайртай билээ дээ. Өөр минь их л санаж байгаа бах та. Гангаа минь ч гэсэн зөнгөөрөө аавыгаа мэдэж байсан шүү. Сүүлийн хэд хоног нааш ирэхээс өмнө аягүй их тассан бол та. Ааваа гарах уу? Мөнгөөтэй гуруулаа айл хийсэй гэд гойдог болсон. Миний хүү хөгжилтэй баяр баясгалантай хүн болох бол та. Охин минь ухаалаг хүүхэд болжээ. Битгийл загинж байгаараа. Охиндоо сайн хэлж сургаад байвал бүх юмыг тогтоож биелүүлнэ шүү. Загнаад байвал зөрүүд болчих واخ. 100 гэртээ очиход чи минь
амарчсан байна. Хоёулаа кино шийд хамт явж бүжгэнд орж хээр хөдөөгөр охин хүү хоёроо дагуулan зугаалж би чамдаа шүлэг уншиж өгч бас хоёулаа ганц нэг шил дарс хуваан ууж сэтгэл зүрхнийхээ үгийг ярилцах болноо. Ийхүү дахиад л чамтайгаа уулзахыг тэгсэн ядан мөрөөднө. Шинэ хүн гарахаар миний өгсөн нэрийг өгөөрэй. Хүү бол мэргэн, охин бол мэргэн цэцэг. Хайрт минь чи сонин ихтэй сайхан загтал бичээж. Чиний загтал надад юм хийх урам зориг, баяр баясгалан өгд юм аа. Чамтайгаа хамт байж зэмлүүлд суугч гэсэн юутай сайхан билээ. Жаахан уурлуулчаад нүдэн дээр чинь үнсэж аргадах ч мөн сайхан да. Чи минь яг жаахан хөвгчиг ялахгүй юмд гомдож орхитгсан. Энэ бүхнийг бодоход ч жаргалтай юм. Найз нь одоо их юм хийх санаатай бодож эргэж сүүлж ном уншиж байна. Шүлэг нилээд их бичих санаатай. Бас орчуулга орлож байна. Сонноос зөвлөлтийн телевизээр сүрэн жавгаа хорвоогийн өнг их аяныхын зэрэг роман бичсэн зохиолч Бямбагвай бид нар гарсан. Монголд бодоход найз нөхөд болон бусад хүмүүс үзэж гарсан л байх. Орбитор. Иймэрхүү сониттой шивдэ. Шин шүлэг бичмэгцээл чамдаа илгээж байх болно. Ижээ аав хоёрынхон тухай, хүү охин хоёрынхон тухай сонин сайхан захиа үргэлж бичхийг хүсье. Чамд Витали бас минь хүргэж байгааг уламжлая. Хайрт чамаагаа хүндтгэн ясалсан Д чинь дахин үнсий чамаагаа. Тэнгэрийн хаяараар шургасан алс замын хүслээс хол үзүүрт тэргэл сарны гэгэнд чимэн намайгаа зүүдлэн оддын туяа шиг Мишель уруул дээр чинь тодрон орон зайн тусгалаар намайгаа олж үзнэ. Үчийн цагаар намун бодол дарагдж үзэгсэлэнт дүрийг чинь зүрхнээсээ харна. Миний баясгалангийн булаг нь чи юм, чиний Мишелийн эрг нь би юм. Хоёр эргийг холбосон гүүр адил хонгор минь чи бид орон зай цаг хугацааг холбоно. Д 2 дугаар сарын 22-нд Москва хот. Тэгээд нэрээ бүтэн бичихгүй шүү дээ. Яг загтал дээр бас тэгдэг байсан те. Тэрнээс эндээсгээ зөвөр нэрнийх нь ихний үсгийг бичих. Ямар сайндаа ч нэмэх нь М тэнцүү ятоол гэ те. Лав үерхэл мөрхөл лав үерхэл болоо те. Нэрийг ер нь давчиж бичдэг байж те. Ас хол байгаа хань нь Монголд байгаа гэргийдээ зориулаад загтал бичиж гэн л да. Тийм байна. Санж байгаагаа бичиж гэн. Тэгээд өдөр тутам болж байгаа зүйлээ бичиж гэн. Ирэхээсээ өмнө болсон зүйлээ бичиж гэн. Тэгээ одоо бас ингээд юу мэдрэгдэж санагдаж өгүүлэгдэж байгаагаа хүртэл бичиж гэн. Загтлыг ер нь яг хэнд бичдэг юм болоо? Анзаарсан уу? Энэ тухайн би бол тэгэр ингэж бодоод байна. Нэгдүгээрх бол бит захианы хамгийн гол зорилго бол зүгээр л яг харилцаа холбоо байсан тий. Зүгээр л яг мэдээлэл дамжуулах зорилготой байсан байгаа байхгүй. Нөгөө угаасаа л холоос ингээ уцаар ярих боломжгүй байсан ч гэдэм үү тий. Зөвхөн л одоо ажилдаг хоорондоо ингэж мэдээлэл дамжуулах боломж нь захиа байсан. Тийм болохоор ингээд юу байна, сайн уу, сонь сайхан юу байна мэн гэдэг асуултаар дүүрэн захиа байх шиг байгаа нэг захиа. Нөгөө захиа нь бол ийм жоохон арай өөр зорилготой. Юу гэдгийг амаар хилж болдоггүй зүйлсүүдийг ингээд заримдаа ингээд үсгээр ингээд цаасан дээр буулгаад илэрхийлж ах жишээ тий. Одоо миний үед бол тэр захиа нэг хэлбэг байсан байхгүй. Одоо юу гэдгийг гайгүй охин, таалагддаг охин мохиндоо тий ингээд сэтгэлээ илчлэхдээ захиа бичнэ гэдэг ийм мангар аргатай байлаа шүү дээ бид нар чинь. Тэгээд тэр захианых нь шүлэг мүлэг нь бол энэ тэндээс гуссан тий. Ямар ч өөр юм биш шүлэг мүлэгтэй тий. Тэгээд нэг юм доор нэг юм хос хум зурцсан тий. Тэр нэг юм ямар ч хамаагүй одоо юу муу зурцсан. Мики Маус заавс зурцсан тийм одоо захиа явуулдаг байлаа. Би бол тэгж л бодоод байна. Тэгэхээр яг захианы хоёр ч юм уу ийм өөр зориг байсан юм шиг харагдаад байгаа байхгүй. Даш балбаргоо энэ захиа бол яг хоёулаа байгаа байхгүй. Аль нь. Тий, аль нь байгаа байхгүй. Сайн уу байна уугаа шүтж чинь. Тий, сайн уугаа үчиж чинь бүр бөө асуулт байгаа шүү дээ тий. Хүүхдүүд нь яаж ийн, мааж ийн тэргээд хэмордог байж байгаас тий. Чамаагаа гомдоочоод уучлах гойх сайхан байлаа. Жохон гэрийн санагдаад байгаа гэдэгтэй.
энэ чинь яруу найрагч байгаа зүйл чинь бас нэг арай өөр шүү дээ. Харин тийм байна. Тэгэхээр төгсгөл мөсгөлөө бас ганган бацд юм байна. Өө яруу найрагч. Утга гоёнгийн байгаа даа. Би бас их ном уншиж байна, хийх юм их байна гэтэргээ те. Тэгснэ орчуулга дээр ч ноцолдъё гэж бодож байна. Их шүлэг шинээр их бичнэ энэ гэж үгээд хамаг нууцаа задлаа ийсэн шүү дээ. Харин тийм байна. За дахиад гэсэн гой дурсамж сэдэрлээ. Сесэр усаас гаралтай сэвсгэр цагаан цаасан дээр гээд захиа авчлээ гэсэн байна. За Нако манд good morning гэж орж ирсэн бол өглөөний минь дорны удам талаас амка минь хичээлж байна. Ядамсрын туяа өглөөний миндэ гэж орж ирсэн бол за алтан чимэг сүхэ маань ядамсрын туяаг меншиндээ энэ хоёр хоорондоо юм яриадах шиг байна. За Жамба энд явж байна гэдэг гэж шүү. Тэгээ энэ хоёрын таньдаг хүн нь одоо манай лайв стримийг үзэж байгаа бол та. За сайн байна уу Жамба? Эсвэл зүгээр гэрийнх нь ойролцоо явж байгаа юм яаж мэдэх юм? Биш. Энэ биш. Яг энэ ч үзэж байгаа. Яг энэ ч үзэж байгаа учраас энэ ч яг меншн хийсэн байна. За захидлыг мэдээж нөө бичиг хүсэг тайлагдсан хүмүүс л бичих байх л да. Гэхдээ бичиг хүсэг тайлагдаагүй захидал гэж бас байдгийг байна. За яаж байгаа? Тэр нь манад ирсэн баггүй юу? За. Тэр захидлыг үзүүлэх гээд баггүй юу? Энэ биш ээ, энэ би гартаа барьчаад штэ. Аль? Энэ. Наад чи ямар захиа гэдэг? Наад чи ном биш зүгээр. Гэхдээ харин тийм. Гэтэ эн чинь нэг хүний захидал биш, нэлээд олон хүний захидал ахаад байгаа байхгүй юу? За. Энд юу байгаа вэ гэхээр нийслэлийн хүүхдийн 105 дугаар цэцэрлэгийн бэлтгэл гээ бүлгийн хүүхдүүд гэр бүлийн радио 104.5-ын хамт олон зориулаад зургаар ингээд захидал бичсэн. За. Тэр нь яг юу гэж байгаа вэ гэхээр манаа дээр ингээд ирэх хүсэлтэй байгаагаа, манаа радиогоор танилцах хүсэлтэй байгаагаа ингэж зургаар захидал бичиж хүүхдүүд нь явуулсан баггүй юу? Саналаа. Нөгөө нэг сахилгагүй хэдэн манднууд мөн үү? Тийм. Тий. За тэгээд нөгөө миний гэр бүл гэдэг сэдвийг явуулаад тэгээд радио гэдэг зүйлийг харуулад ингээд хүүхдүүд маань танаа дээр очиж үзье гэдэг энэ харагдахгүй байгаа юм байна уу? Харагдахгүй гарна. Камер чамд дагаад байна. Танаа дээр очиж үзье гэдэг зүйлээ ингээд илэрхийлээд байсан гэсэн үг байхгүй юу? Гэж яагаад ирсэн л те. Манай радиотой танилцсан, манай дээр бүр өдрийн зочноор ирснийхэн дараа бас нэг зураг зурцсан байсан те. Тэгсэн. Тий, тэр нь бас их адармаатай зураг байсан. Тэр одоо наад чи шувуу юм уу ус юм уу? Аль? Наад чи харуулж байгаа чинь. Ус. Тэр дээр нь гэхдээ шувуу яваад байна үгүй юу? Дээр нь шувуу байна. Дээр нь шувуу, ус шувуу хоёр нь адилхан юм байна тий. Усны өнгө л өөр юм байна. Ус шувуу хоёр нь адилхан юм байна. Гэхдээ зарим нь халзан юм байна, зарим хүүхдүүд нь. Хоёр хүүхдэнд үстэй юм байна. За тэр нь охин бол та. За одоо харагдаад байна. Шовгор оранжийн өнгөтэй барилга байна. Анарын зурснаар. Монголд гэхдээ ийм байшин барилгууд ийм өнгө байдгүй шүү. Манай Монголын хүүхдийн сэтгэлгээ. Хүүхдийн сэтгэлгээнд л юм л да. Тий. За энэ юу юм бэ вэ? Юу вэ? Юу ч харагдахгүй шүү. Энэ 2 4 жим л шүү дээ. Энэ юу юм бол тоо? За ингэвээ. За. Юу юм бэ наа чи нэрээ? Өрөө юм уу? Өрөө юм бэ? Хүүхдийн өрөө юм бэ те? Тэр тийм би ширээ сандал дээр ээж аав нь суудсан. Өөрөө тэр унтлагын өрөөнд байгаа юм байна. Тийм байна. Хоёр өрөө юм байна. За энэ бол сонгодог одоо мод, үүл, нар 3 байна. За энэ бол хамгийн сонгодог зураг байдаг. Уул байх хэвээр. Уул нь хачиж байна. Уул нь алга болсон байна. Би хүүхэд байхдаа уул, хонь, үүл, нар 3 зурдаг байлаа шүү дээ одоо. За дараагийнх нь бол одоо энэ юу байна? Чи тэр тал нь худлаа. Тэр тал нөгөө өмнөх зургийн чинь нэвт гарсан хэсэг нь баггүй наад чи. Наад чинь тэгэхээр биш гэсэн үг. Наад чи. Энэ бол усан борхоод байна. Усан зав мөн үү? Доотлол нь ус юм уу юу юм бэ? За хэлдэ. Би яаж мэдх юм бэ? Зам юм шиг байна. Дээр нь машин яваад штэ. Машин юм уу? Энэ цэнхэр өнгөтэй зам байна те. За ерөөс голын ус шиг л харагдаж байна. За цэнхэр өнгөтэй зам, цэнхэрхтэй үүл хоёр байна. За ер нь бол фантастик юм байна. За энэ бол сайхан харандаа шиг байшин байна. Харандаа шиг байшингийн хажууд нь юу болоод байгаа юм бэ? Хүүхдүүд дэшээ доошоо гүйлдээд байгаа бол та. За эргүүлээ. За сүүлийн саяхан харуулах хэрэгтэй. За наадах чи харъя. Тэр хараа. Энд чинь нэг алдарт зураг шүү дээ. Одоо нар байна, үүл байна. За тэр үүлэн дунд нэг хідэн бор юм байна. Юу юм бол тоо? Аргал агаар дээр яваагүй л хэлгүү дээ. За тэгээд 2 том мод байна. За 2 том модны хажууд байшин шиг үстэй нэг 5 хүн байна. За тэр том хамгийн том нүдтэй ягаан палаштай заяа. Бусд нь би гэсэн. За энэ мэдчлээ ингээд баг 20-од хүүхдийн зураг ирсэн байгаа даахгүй. Тэгээд зургийнхын дагуу манай радио дээр ирж танилцсан. Тэгээд радио дээр танилцаад бас их өөр мэдрэмж аваад явсан. Энэ мэдчлэн
зөвхөн загтлаар биш зөвхөн ингээд одоо бичээд үсэг бичгээр биш те үсгээр ингээд үсэг тайлагдсан бичиг тайлагдсан хүмүүс гэхээсээ илүү зургаар ч гэсэндээ бие биендээ загтал өгдөг. Тийм учраас хүүхэд бүр багаасаа л загтал дамжуулдаг юм байна л да. Хайртай эрхэм хүмүүстэй. Тийм бах. Танихгүй хүнд ер нь бол загтал бичих нь бас ховор штэ. Хөөе, ийм апп гарцсан байлээ заяа. За би энэ реклам болж магадгүй. Би нэрийг санахгүй нэг ийм апп гарцсан байлээ. Хүүхдийнхаа энэ зурсан зургуудыг одоо хаях хэцүү байдаг штэ тий. Тэгээ хадгалах ч хэцүү байдаг. Ягаад тэгэхээр амар их байдаг учраас ингээд хадгалахад айгүй төвхтэй байдаг. Тэгсэн чинь бүр апп гарцсан заяа. Бүгдийнх нь зургийг ингээд аваад бүр альбом болдог. Альбом болоод бүр он сартаа ингээд хадгалагдаад альбом болж идэг тийм апп гарсан байлаа. Тэгэхээр манайхан хүүхдийнхаа ийм загтал гэх юм уу да тий. Зурсан зургийг нь өөрт чинь зориулж одоо хайраа илэрхийл зурсан зургийг нь бас ингээд юу болгох боломжтой бол байд юм байлээ. За ингээ очроод ирсэн загтлуудыг хоёул унших уу энэ. За уншаарай. Тий, ядамсрын туягч маань баясаа маань morning гэсэн байна. За хойноос нь ядамсрын туягч маань орж ирсэн цагаас хойш очтироо ерөөсөө саяны өдөрж байгаа загталтай анхаарахгүй шүү дээ манайхаа. Юу тохиолдоо вэ гинэ. Надад оо тэгсэн байна. Би энэ чи юм найруулга хийгээд байгаа байхгүй. Очроо оператор хийгээд гинэ. Мойко. Тэгсэн чинь очроог яагаав гэж туягч дахиад асуусан байна. Тийм үү? Тэгсэн чинь Нойко яг нэг юм хариулт өгсөн байна. Энэ очроо үнэн худлаа юу хэлээрэ. Энэ хоёр ажлаа хийж чадахгүй байна энтэрэгээд өглөө тэлтрүүлсэн юм биш үү гинэ. Тийм үү? Үгүй ээ. Мөгүй хоо. Яа, зүгээр энэ найруулгынхаа ерөө жоохон анхаарал байгаад байна л та. За дараа нь юу явах вэ яах вэ гэл тэ. За тэгсэн чинь туягч ингэж чинь тарих салаалахгүй байгаа юм байна гинэ хөөе. Тий, тарих нь ингээд салаалаад нэг нь хил рүү, нэг нь одоо нүд рүү явахгүй байна гэж байгаа юм шиг. Тий. Нойр дутуу болохоор бүр явахгүй. Тий. За тийм учраас би өнөөдөр баг ярихгүй шүү. Манайха энэ хоёртойгоо яриараа тий. Нойр дутуу энэ рүүгээ анхаараад тий. Энийг анхаараа байж тий. Гигэн тунгалаг өглөөний мэндэ баярлаа хайртай шүү гэртээ харих гээд вокзал дээрээс мэдчилж байна гэж байна. За сайн яваарай. Сайн яваарай гэж. Яваад очоорой. Сайхан наадаарай. За Улаанбаатар руу орж иж бас наадмаас өмнө амжуулах ажил байсан бол та. За туягч маань эс бөгөөс хитик салаалаад гатсан байна очроо гинэ. Хитих гарлууга зарим нэг тархиа явуулаад хил рүүгээ зарим нэг тархиа явуулж хагаад гатсан байна гэж. Хоорондоо юу мөргөлтэй. Та нэг гой салаалагч өгөөч. Ихчээ. Хоорондоо л яриад нь штэ энэ хоёр юу. Тийм биш үү нэрээ тий. Нэг бүрчлөө. Тэгэд энэ ха дарсан энэ хоёр өөрсдөө юм байна штэ. Тийм байна. Хоорондоо ярилцдаг байгаа гэсэн. Тийм ээ. За загталтай холбоотой дурсамжуудаа та бүхэн 9986 1045 1045 дугаард холбогдоод бидэнд бас илгээгээд өгөөрэй. Тэгээ загталтай холбоотой танд ямар гоё түүхүүд байдгөө, загтал гэхлээр бас юу бодогддгөө те 9986 1045 1045. Заяа хэрэг захиа авчдаг байсан. Би юу? Чи ядаж октоодын загтлыг бичиж өгдөг байсан байлгүй бэ? Үгүй штэ. Гайгүй юу? Үгүй. Октод тийм мох их цантай байсан. Юу гэсэн үг? Захиа бичихгүй. Октоодын загтлыг тэр чи өөртөө бичдэг юм байгаа. Өөртөө загтаа хүлээгээ байж байдаг гэсэн. Өөртөө загтлаа бичнэ штэ. Юу гэж надаар бичүүлж илээ. Гэ бичүүлдэг байсан юм аа бидний үед чинь бид нар бичүүлдэг байсан шүү. Гү. Бид нар дээрээс ер нь нэг загтал бас холцсон. Холцсон тий. Загтал ер нь байхгүй болсон шүү. Туягч мэгчи үеэс л ер нь захиа явал амар байсан баг. Манайд үед бол байхгүй болсон шүү. Цөөн хідэн тохиолдлоор нөгөө нэг загтал магтал гэж гарч ирж ирсэн үг гэхээс биш. Ер нь багассан манай үед болол. Хин очроо хэрэг захиа тавьсан. Биш нэг захиа авч байгаагүй. Хамгийн хэцүү захиа авч байгаагүй гэж авч. Ээж чинь насварлаа гэдэг захиал ирж ирсэн да. Хаана байхад? Хөдөө үйж яхад. Гэхдээ яг нөгөө нэг насварсан гэдэг юм шууд хэлдэггүй юм байлээ те. Би чинь муудаад байна. Одоо үгүй ээжийнх нь би нь муудсан байна. Яралтай ирээрээ гэдэг. Яг го тиймэрхүү өнгөсээр тухайд бичдэг байсан баг. Гэхдээ аль үжээл нас орцол байсан л дээ тий. Ирээрээ гэж дуудаж байгаа юм. Тий зүгээр намайг хөдөө үйж хахад ирээрээ гэж дуудаж байсан. Захилгаанаар захиа ирдэг ус тухайд чаа. Тийм. Одоо тэгэнгүүт яг тиймэрхүү утгатай л. Гэхдээ яг тэндээс яг нөө дээр үед шууд хэлдэггүй байсан. Захиагаараа бас илэрхийлэхгүй яг тиймэрхүү сэдвийг болохоор ингээ би энэ муу байна л гэдэг ус. Өөр ч нэг захиа ирж байгаагүй. Ер нь октод захиа авч байгаагүй.
Ер захаа бол жоохон хоол юм байна. Би шууд амьд харилцдаг байсан болохоор тий. Аа. За та хоёр яриа над руу бити яриад дээ. Төвлөрмөр байна. Чамааг ингээд Төвлөрмөр. сонсомоор байна гэд нэхэд нь штэ энэ. Яах юм бэ? Би Танаа найруулга фэн давхар ажилтай байна энэгээр чи. Тэгээ чи нөө давхар 2 3 оюун санаагаа ингээд ийшээ харьцуулангууд энэ хоёр чи дараа нь загнаад байгаа байхгүй. Чи тэгсэнгүү ингэсэнгүү гэдэг. Тийм учраас би өнөөдөр найруулга руу Манай зинжигийн зинжи зан хөдөлч. Тэглээ. Тэгж. За октод Жинзэн үеийнхэн ч угаасаа захаа авчих боломжгүй л боломжгүй дээ. тий. Октод бол өөртөө бичин штэ хөвгүүд л тэнэгтээ октодоор бичүүлдэг байсан штэ гэж байна. Нэг тийм байсан. Бас нэг тиймэрхүү балаа юм байсан шүү. За гэхдээ ийм балаа юм байсан заяа. Ингэн нэг нөхөр ингээд нэг шүлэг олдсон юм шиг байгаа. Дөрөв мөрт олдсон юм шиг. Тэгээ нөгөө хэд нь уншаад үзэнгүүт бүгдэнд нь таалагдсан юм шиг байна. Тэгээ бүгд бич байгаа загталтаа тэр дөрөв мөртийг хусдаг байгаа даахгүй. Тэгэхээр нэг дөрвөн мөрт нилээ хэдэн хүн рүү очсон гэсэн үг байхгүй. Марцсан нас. Copy paste хийгээд явчихж байгаа Харин шүү. тий. Уул нь өөртөө зохиох хэрэгтэй үстэй. Нөгөө хайртай хүндээ загтлаа одоо юу гэдэг зүрхээ илэрхийлж байгаа юм чинь. Гэхдээ яг тэр нэг шүлэг мүлгийн хэлбэрийг нь бол яхаарахгүй л хуулсан байдیں۔ Чадахгүй бах тий бүгд чадахгүй бах тий. Баахан цаа бас ингэдэж шít. Азаа үзээд байд юм уу яад юм. Нэг загтлаа яг олныг хичээлөө 4 5 ч юм уу хуулч ч юм уу тий 4 5 охинд ингээд зэрэг өгчдөг. Харин тий. Хинээс нь ч хариу ирэхгүй бол одоо хогч нь болоод хит хидээс нь хариу ирвэл бас нэг тухайн үедээ баярлаад чи. Тэгэхээр тухайн үеийн охтууд тэгэхээр тухайн үеийн охтууд их жудагтай байжээ. За. Хоорондоо ярьдаггүй байж тий. Ярьдаггүй тэр надад захиа өгсөн гэж ярьдаг. Тий ярьдаггүй байж. Ярьдаг байсан бол тэр залуу бол одоо онгоо болох нь шүү дээ. Тий штэ. Үгүй чамд ямар захиа ирсэн гэсэн чинь надад ийм захиа ирсэн. Хоёулаа зэрэг uuсан чи яг таараа наасан тий. Яг адилхан захиа нэр нь л өөр тэгээ хоёр алдаж малцсан үрдлээ гэж. адилхан. Тэгсэн хооронд нь яг адилхан. Тэгвэл тэр залуу хизээч найз охинтой болохгүй хаас үү тий. Магадгүй. Тухайн үед яг одоогийнх шиг байсан. Одоогийнх шиг байсан бол шүү заяа. Радио маань болохгүй байгаа юм шиг бах юм. Бид бас яг миний буруу биш үстэй энэ чинь. Биш шүү. За. Шууд өөр төр хүлээж авч шүү. Лал. Инара найруулга хаяачи очроо гэж энэ хөөе. Найруулга хийхгүй л болохгүй энэ чи байж. Болдгоо маа бас тий. За хүй нөгөө радио нэрээ гадаадад ажиллах уу? FM бас явахгүй байна гэсэн байна. Хүй. За Noiko тим юм байдгүй байгаа шүү. Давраад байгаараа. Гадаадд ажилдаг тим одоо FM-ийн долгион гэж юу аах вэ? Чи FM-ийн долгион гэдэг чинь тодорхой радиус цацдсан юм байлээ шүү дээ. Тэгээд гадаадад бол одоо манайхыг www.1045cgmen гэсэн одоо сайтаар бол сонсох боломжтой. Өөр одоо боломж бол байхгүй. За долгион дээр ямар нэгэн асуудал гарсан байхаа тун удахгүй бас шийдвэрлээд долгионы асуудлууд цэгцрээд явчих байхаа гэж бодож байна. Би яг нэг загтал уншичаа тэгээд долгион руу би өөрөө гард юм уу? Жишээ юу? Чи долгионы янз ч мэддэг юм уу? Наа чи долгионоо янзлан утас бүх юм янзлаа шүү дээ. Бүгдийг янзлана. Одоо газуу бариад гарна шүү дээ надад чинь. Нойлын усаа янзлана гэдэг ба шүү дээ. Энэ радио тэр юу болохгүй байна. Бүгдийг янзлана. Тэр чи мэд шүү. Тэр чи мэд гэж. Тэр чи би биш шүү. За одоо юу яа? Энэ болохоор эзэнтэй захиа байгаа байхгүй юу? Тэгээд бирдэ бичсэн хадам ээжийн цагтал. Тэгээд нийлэн урт юм бэлээ. Бирдэ битсэн хадам ээжийн захиа. Хөөе наа чи ямар эвгүй сонсож байна. Одоо нэг хэсэндээ нөгөө хадмууд амар мангас шиг л хүлээж авдаг штэ. Тиймэрхүү яриад байдаг. Гэхдээ энэ цагтал бол арай өөр цагтал байсан. Тэгээд нэлийн урт юм бэлээ. Энэ цагтлыг газ гүргээд тэгээд би гарчаад ирээ заяа. За тэг. За сонсъё. Хадам ээж нь Оюнбат гэдэг хүн юм байна. За бирдэ бир гэж байна. Бир гэж хэлэхэд ч хатуудан миний сайхан охин гэд яруу найрагч хулан нэгэн сайхан дууны үг бичсэн байдаг. Өнөөдөр өөрийн минь охиноос өөртөө өчүүхэн жижигхэн охин минь манай бир болон орж ирээд 10 гаруй жил болчихжээ. Нилээд хэдэн жилийн өмнө хүүгийнхээ хурмыг хийж бөөн хөөр баяр цэнгэл болж байсансан. Хормын өдөр урагдаа ирсэн унган багын найз маань оги чи чамайг асар ихээр хайрлсан хүнийхээ охиныг яаж аваад олоод бас бирээ болгосон байна гэдэг байгаа. Энэ үг намайг шоконд оруулж илээ. Артлахын аян зүрхч ба. За хаана явж илаа? За алдраа бицхэн 10 жилийн сурагч байхад минь үннээсээ дурлаж үхэн хатан хайрлаж байсан үеийн минь хүү сайн найз сайхан залуу даваа жаргалын минь амин хайртай отгоо охин манад бэр болоод хүрээд ирсэн инээ.
Хүү маань хөөрхөн охинтой үерхэд хамтдаа Америк явж удалгүй ас хоолын оронд бэрмэн жирэмсэн болсон. Өдөр болгон биш ч өнжөөд нэг бэрийнхээ биеийг асууна дайжгүй л гэдэг байсан. Нэг өдөр залгатал их л уран муутай, дуу суултай гайгүй л гэж байна. Зүрх бацлаад явчихлаа. Ямар юмаа хийгээд хүний охин үрийг тэр хол цөлчгөөд сууж байна. Давхар биетэй ядарч гэр орноо санаж байгаа даа гэж бодсоор миний охин Монголдо ирэх юм уу гэж асуув. Охин минь чихтэйхэн баяртайгаар тгийл даал гэж юм шүү. Тэр өдрөө билетийг нь бичүүлээд аль болох хурдан ирээл гэсэн. Миний ойр хавийнхан бас охины талынхан Америкт төрөөч ядчил хүүхэд нь Америкийн иргэн болно гэцгээж ясныг нуугаад явах. Хүүч бас тэндээ байх санаатай. Гэвч дураараа ээж эрх бяцхан бэр хоёр ингэж хувилдаад Монголдо ирцгээсэ. Одолгүй анхны хөөрхөн ачхүү манд төрлөө. Хөөрхөн хацар нь хонхоосон хүү бэр хоёртай маань хачин адилхан ачхүүтэй боллоо. Ачхүүгээ ой гарантай байхад нь бэр охиныхоо ээж ах дүүгээс нь албан ёсоор бэр гууж амхандаа нэжгэр хорим хийлээ. Тэр үед охины аав гэж хүн нас барсан гэж байсан. Аавыг нь хинбэ, хаана байсан, юу хийдэг байсан бэ, яагаад өнгөрсөн тухайч асууж лавлаагүй. За ингээд хорим гэж хэрэндээ бэлдэж гүйсээр агаад хоримтой залгалаа. Энэ өдөр энэ тэндийн ах дүү нар үеийнгийн найз нөхөд өвгөд хөгшөд хамаатан садан гэд бужигнаж инээдхөр болцоож хэлээ. Яг энэ үеэр ангийн охины хэлсэн үг бүх кадраа эргүүлж бодоход хүргэсэндээ даваа жаргал гих нүдэрээ инээсэн алай хошин онц сорлогтон тэгсэн мөртлөө номын биш юу ч хийхгүй маазар цуугаал бүхэл Олимпиад уралдаан тэмцээнд номер 1 хүү байсансан. Би 7 дугаар ангиад төгсөөдөл Улаанбаатарт энэ хүүгийн ангид шилжиж ирсэн. Энэ цагаас тэр миний ард байнга сууж, тоог минь бодож, шугам зургийг минь зурж, намайг учиргүй инээлгэж, бас уурлуулж, аргадаж, чихэр өгч байсан. Ямар сайндаа боксчин бандгаан ихнэр цэцэг дэлгэргээд нээх гой тооны багш байж илээ. Би даваа жаргалаас тоо хуулаад ангиар нэг хуулуулдаг байсан. Цэцэг дэлгэр багш өндөр өсгийд гутлаа тогтог дугарган хоош ургаш алхах нь тоонд буу надад айж сүрдмээр. Нэг удаа цэцэг дэлгэр багш даваа жаргалгүйтай та хайртай бүсгүүдээ тоогоо хуулуулахдаа олигтойхон бичээд зөв хуулвал мэдүү гэж хэлээ. За яажаарай. Би өөрөө бодоогүй болсон болоогүй хальт мулт хуулахдаа зайлвал зарим цибер тэмдэгтээ буруу хуулаад ангиар нэг өөртөө адил хүмүүстэй тараад өгөөж нүүрний арьс хуурах шахсан бүү үзэгд гэж. Энэ өдрөөс ахуулаад даваа жаргал давхар миний дэвтэрт яг надтай адилхан бичгийг мөн чи хичээж олон удаа түүгээр контролийн ажлаа бодуулдаг байсан. Би болорсон. 10 дугаар ангийн улсын шалгалтын цаасыг авч эхлээд минийхийг бодож өгөөд би онц авч байсан. Тэр маань чимээгүй хайрлаж, жинхнээсээ дурлаж байсныг хожимл ойлгосон. Би худлаа уурлаж, мөн чих том чихэр авахулж аргадуулдаг байж 9 дугаар ангийн намар төмс хурааж нэг удаа муухар мангартуу би өдрийн нормоо хийхээр өөрөөсөө том шуудаатай төмс үүрсээр зойрлоо ороход араас гүйж ирэн өргөлцөж чи багаар зөө нуруучин бүхтүр болно гэж байж илээ. Намайг шоолно, эрхэнцэг эрх шар гэд би уйлал бас нөгөөхөө шар мур гэж шоолно. Өргөлж хошин зүйл ярьж өвтөл инээлгдэг байсан. Зурагч насны гинэн томоогүй гэгээлэг тунгалаг хайраар тэр намайг зөндөө хайрлсан. Гэвч би тэр хүнийг намайг хамгаалаад хайрлаад л үргэлж хамт байх юм шиг санаж байжээ. Би үерхэх дургу гэдэг байж. Зүгээр л бүх өвгүүд араас гүйх ёстой. Би хөөхөн гэж боддог байсан ч юм уу мэдэхгүй. 10 төгсөөд тал тийшээ таран одсон. Хаяада тэр тэнд сурдаг гин тэр маань хүнтэй сууж тэр охин хүүхэд гаргаж гэдэл сураг чимээгээр явж байлаа. Даваа жаргал номер 1 учраас Германд чиглэлөө сургуульд явсан гэж байсан. Сүүлд ангийн багш маань даваа жаргал их сайн хүү шүү. Чи яагаад тоогоогүй юм бэ гэж ясныг нь сандаг. Хожим хүү маань бэртээ танилцахын өмнөхөн аав нь нас барсан гэж хэлжсэн. Тэр маань дүрлэлцэн асаад унтарсан байсан. Хоёр сайхан охинтой, сайн хантай, сайхан гэр бүл байж. Миний бэр аавынхаа нуруунд дээр өсөж, алган дээр нь бөмбөрсөн охин байжээ. Миний хүү тэр хөөхөн охиныг олж хараад үерхэд ээждээ бэр болгоод аваад ирсэн байсан. Одоо хүү бэр хоёр маань хүү охин хоёртой, бэр хүү хоёр маань ёстой заяаны хань гэдэг шиг нөхцөлгүй адилхан. Хүү маань хөгжилтэй, хамгийн гол нь бэр маань хүүгийн яриаг анхааралтай сонсож, инээдтэй үед илгээ хүчтэл инээн. Нэг гоё үг байдаг да. Намайг инээлгдэг хүнтэй сунаа гэж. Тийм ээ. Хоёр хүүхэд маань үнэнгээсээ инээлдэж чаддаг. Бурхан гэж байдаг. Тэр бурхан бидний зүрх сэтгэлд байж хайраа түгэж оршдог гэж би боддгоо. Тэр маань охиноо над руу явуулсан юм билээ. Ач хүү маань тэр хүний сүнс гэдэгт би бас итгэдэг. Эмээн хүүдээ эрхэм гэж нэр хайрлсан. Эрхэм хүү маань хачин смарт бой. Амьдралаа гэж хайрлвал
хачин гоё шүү гэж нэг хадам ээж бичсэн байна. Тий. Бас их хувь зохиолоор учирсан, ерөөлтөй Тийм байна. учирснаа сүүлд нас ингэж захидал болгон бэртээ хэлгээсэн байна шүү дээ. Тийм байна. Нөгөө юу гэдэг лээ? Ямарваа нэгэн болсон үйл явдалд нэг юм тайлбар одоо байдаг штэ тий. Нэг юм утгатай адар гэж тий. Тэгэхээр юу гэдэг төөрсөөр явж байгаад одоо бүр сүлдээ үр хүүхдүүд нь хоорондоо ингэж суух хэмжээний ус хэм сонин цайлган ийм нөхөрлийн сонирхолтой жишээл байна. Өстой сони юм байна. Манай радио сонсогчд бас 10 жилийн хайруудаа их ярьдаг штэ. 10 жилийн надад сайн байсан одоо ч гэсэндээ гэр бүлэрээ холбоотой байгаа гэл аялал оюуногч хүртэл яриад идэг штэ. Тэгдэг. Тэгэхээр 10 жилийн яг энэ үерхэл болоогүй ч гэсэндээ би биенийгээ гихчин сэтгэл нь одоо ер нь хүмүүсийн зүрхэнд дэд юм шиг. Гэхдээ одоо нөгөө нэг 10 жилийнх шигээ бол байхгүй. Тийм. Гэтэ зүгээр нэг тийм юу гэдэг арай өөр. би бас сайн явсан юм шүү дэр гэдэг нэг тийм юм нь бол байдаг юм билээ. Би саяхан нэрээ загнуулсан шүү дээ. За яаж байгаа? Мэдгүй. Одоо чи нөгөө нэг 20 жилийн, 30 жилийн, 40 жилийн, одоо мэдгүй 50 жилийн ч юм уу уулзалтууд их болж байгаа шүү дээ. За тийм. Тэгсэн чинь манай радиог хувцруу нэг хүн залгаад нэг буруу юм ярьсан гинэ анхны хайр марийг нэг сурвалжлагч асуусан байна гинэ нэг хүнээс. За. Тэгээд тэрнээс нь болоод чи бараг гэр бүл салах дээрээ тулж гэн молж гэн та нар юу асууд ингэ над руу залгаад манай радиог хувцруу залгаад. За. Гүй манай радио ерөөсөө тийм юм байхгүй гэсэн бүр жинкнээс уурлаа. Тэгэхээр 10 жилийн хайр дурлалаа хамаагүй энэ тэнд бас яриад ээж болохгүй шүү. Одоо нэгэнд гэр бүлтэй болсон. Гөө тий. Яг одоо ингээд хамаагүй юм шиг мөртлөө бас жоохон нэг тийм яриад байх юм бас биш юм би юм шиг санагдсан. Зүгээр яг хаа ингээд сая ингээд манай 20 жилийн уулзсан хэдэн жилийн өмнө боллоо л доо. Тэгэхэд эргээ уулзсан чинь би хинт сайн байсан, тэрэнд сайн байсан гэл бөөнөрөө л ярьд юм билий. Тэгээ яг тэгтээ бас жоохон балаач юм шиг санагддаг юм билий. Яах гэж яриад байгаа тий. Яг Үгүй яха дурсамжаараа л аялж байгаа хэл та. Тухайн баг насныхаа үерүүгээ очиж байгаа гэж бодоод байна. Тэгээд ингэдэм байлээ. Цензургүй болсон. Юу ярихаа мэд. Гэтэ ингээ анзаарах юм бол хараа ингэдэм байлээ. Бид нэр ингээд одоо энэ охин ийм байсан. Тэгээд одоо ийм хүнтэй суусан байлээ. Тэр хүн нь ийм юм шиг байлаа гэдэг яриа заяа нэг ингэж явд юм байлээ. Тийм тэрнтэй суугаад алга болсон гэдэг тийм яриа байд юм билээ. Тэгээд тэрэнд айгүй их юм дургуутсж ярьд юм билээ хүмүүс. Ингээд юу гэдэг те уулных гайгүй охин байсан ингээд нийт ч ингээд одоо юм ингээд зохион байгуулж байгуулдаг байжгаад нэг юм хүнтэй суугаад тэгээ бүр ямар ч ингээд найзтайгаа харилцаагүй болсон. Тэгээ хөрх юм тэр нь айгүй хэцүү юм шиг байлаа. Тэр гэдэг тийм яриа байд юм бил. Тэгснээ хараа ингэж байгаа. Би ингэхгүй юу нөө. Би ч одоо айгүй паянтай юм байж шүү дээ. Ингээд бодсон чи цахиатай холбоотой. Би яг ингээд нэг юм хоёр охин цахиа бичижсэн байна. Хай, яг ижлээ хаяа. Гүү, тийм жараа. Тийм тэнэг амтан бас байгаагүй бас. Нэг нь бол миний 10 жилийн одоо гайгүй байсан охин, давгүй сайн байсан охин. Тэр охин гэхдээ айгүй найс охин байжээ ер нь бодсон чинь. Ер нь л айгүй ингээл манай үеийнхэн ер нь тэр охинд ер нь их талтай байхгүй юу? Нэг тийм өөр охин байсан юм шиг байгаа. Тэгээд би ингээл тэнэг юм шиг ямар зоригтой ч байсан тий. Захаа бичээд барайл орсон. Юунд н ороод ингээл өгсөн. Гэрийн хаалга тогшиж байгаа л өгсөн. Тэгээ өгөх гэж боо болж байгаа маа. Тэгсэн чи өгсөн чи захааны хариугаа авсан. Тэгсэн чи тэр айгүй их давгүй охин байгаа байхгүй. За захаа гэж авлаа ойлголоо. Тэгээ уучлаарай би ингээ өөр хүн сэтгэлтэй юмаа. Шууд хэлсэн. Шууд ингээд яаж хэлж байгааг нь би бол санахгүй байна. Гэтэ ямар ч гэсэн намааг бол ингээ те ингээл шоолж моолоол те ингэж мингээгүй. Нэг дараад нь би оюутан байхдаа нэг охинд бас гайг боллоо. За би яаж яагаад нэг юм алдартай охтуудад гайг болох юм лайтай. Нэг 10-аас дээш хүн 10-аас нэг гүйдэг тийм охтуудад гайг болох юм аа. Ер нь дунджаар. Хай. Тэ одоо манай гэргигийн араас бол одоо нэг 20 залуу гүйдэг байлаа шүү дээ. За. Тэндээс нь би бол одоо ингээс тодорон гарч одоо сонгогдсон байдیں۔ Тий. Тэрнээс өмнө одоо нэг охинд бас сайн байгаад захиа битсэн байдیں۔ За. Тэр охинд гэсэн чи бас яг тийм хариу өгчээсэн. Тэгээд уучлаарай. Бүтлгүүцсэн тий. 2 бүтлгүүттэй юм тохиолдол байна. Тэгсэн чи сүүлд нэг юм захиатай холбоотой гэснээс манай гэр бүлийн хүнд одоо манай эхнэрийн одоо бас сайн байсан нэг залуу гэд би тэр сая сүүл нэг ярьжсэн чинь анхны хайр маар одоо сая чамаг яг анхны хайр гэсэн чинь боддог гэтлээ л да.
Манай ихнэр харин битээр ингээд ярьж байгаад чи чинь одоо нэрээ тэрэнд сайн байсан билүү гэдэг би жоохон асуусан чинь гүү би өстө тэрэнд бол цоо тийм яг бол сайн бол байгаагүй гэж тэгж байна. Аха. Тэгэхээр би тэгээ чи одоо ямар хинд одоо гайгүй талтай байсан гэсэн чинь мэдхгүй одоо тэрл байх гэдэг нэг хүний нэрэлж байна. За. Тэгэхээр нөгөө хүний ингээд би ингээд бодоод битээр ингээд хоорондоо ярьж байхгүй. Одоо тэгээ та нөгөө юу хийж байгаа мэж байгаа юм дэр гэдэг. Тэгсэн чинь бас нэг тийм бяцхан бас тийм өсөлдөх юм сэтгэл явдсан биш үү? За. Тий, явдсан байлээ. Дунаар одоо бас юм өнгөрсөн гэж бас бодож болдгоо юм байлээ. Би бас дотор бас ингээд бас бодоод байгаа байхгүй. Эй хөөхдөө. Би ч бас тэр залуугаас бас арай гайгүй явж байгаа юм байна эдэр гээд. Гэр бүлийн хүмүүс нь сонсоод эвгүүцг нь бол хэвэн юм байна те. Хэвэн юм шиг байлаа шүү. Цаанаа бол юм бодоод байгаа юм байна шүү те. Тий. Гэхдээ бодохгүй байна гэж бол байхгүй юм байлаа шүү. Тэгээд та нар бас нэг хамаа намаагүй энэ гэх те. Одоо миний гайгүй байсан охин гэж захаа махаа гаргаж тэнэгтвэ та нар. За. Хооч. Та нар чи авч ирсэн захаануудаа хадгалж идэв юм шүү дээ. Үгүй үстэй. Би навтаагүй. Захаа авчаасан байсан хариу код бичиж байгаагүй гинэ. Ядуусрын таягч захаа авчаасан. Хариу бичиж байгаагүй гинэ. Яасан бичиг үсэг муу байсан юм өгчээ. Бичиг үсэг жоох муу. Яг тийм ээ. Нэг захааг 2 3 охин зэрэг өвчгсөн. Бас хайртай гэдгээ андуураад хартай болгочих байсан шүү. За арай. Гэтэ ийм хөдөлгөөн байсан мэснэ. Энийг ч мөр хошиншог болгоод гаргадаг байсан шүү дээ. Тэг. Одоо хүртэл намайг хайрлаж хамгаалж байдаг ангийнхандаа зөндөө их хайртай шүү. 1978-аас 1986 онд төгссөн 8-нд ангийнхандаа маш их хайртай шүү та нартаа гэсэн байна. Давсрын баяр маань. Алдын байна гинэ. Яхаар алт. Тий нөө. Анхны хайрын тухай ярьсан чинь ангийнхныгаа бичээд ирэх ч одоо даваасрын баярч нь бүгдэнд нь сайн байсан гэсэн үг. Ай. За очроо цаашаа ажилдаа байх муухан байна. Тэр найруулагч хизээ ирэх хүн бэ? Ажил мэжлээ ирж хиймээр байна. Бид хүнээ авмаар байна гэнэ. Ер нь ингэн гэсэн үг. Одоо 8 сарын 3 хүртэл одоо ингээд байхгүй шүү дээ. Өнөөдөр ингээд сүүлийн дугаар байхгүй юу угаасаа тий. Тийм ээ очроо. Тий. За надаас захиа авч байсан охин одоо уулзахаараа чи олигтой гуйхгүй яасан ингээд загнаад байдсан шүү дээ гинэ сайхнаа. Олигтой хүн шиг баг бүтгэжсэн юм шүү. Уг нь болох гэсэн шүү. Тийм байна хөөе. Тэгээ захиа өгчөөл тэгэл хайцсан шүү. Энэ захаа гэснээс надад нэрээ нэг юм захааны бас нэг өөр түүх өгд юм шиг. Би бүр булаагаад дэлгэж дуусч байна тий. Би амар муухай бичгтэй байсан байхгүй юу? Би амар муухай бичгтэй байсан байхгүй юу? Манай анги чи яаж яхад нэг математикийн анги. Тэгээ монгол хэл зүйн цаг нэг тийм их биш. Тэгээд би монголондоо би тийм жоо муу байсан юм шиг байна. Айгу муухай бичгтэй байсан. Тэгээ их алдаатай бичдэг. Тэгээд нэг охинтой битэр чинь яг үерхээгүй бас хөрх юм. Битэр ингээ захаач бишээ бүр юм дэвтэр заяа. Ийм жижигхэн тэмдэглэлийн дэвтэр шиг ийм дэвтрээр ингээ харилцдаг байсан. Тэр үед ингээ утас байгаагүй байхгүй яа хараг байхгүй. Тэгээд тэр дэвтэрний нэг юм хуудас нь одоо нэг ийм жижигхэн байхгүй ийм жижиг. Тэгээд нэг хуудсан дээр л би нэг өдөр нэг юм бичнэ. Тэгээд нөгөөдгөө ингээд сургууль дотор ингээ битэр таарахтаа ингээ гар гарандаа солилцоод өгөн заяа. Тэгээ нөгөөд чинь тэр өдөртөө бичээд маргааш надад өгнө. Тэгээ ингээд нэг өдрөөр ингэж дамжуулдаг гэсэн битэр. Тэгсэн чинь тэр одоо дэвтрээр ингэж дамжуулж ингэж битэр ингэж харилцаж ингээд баахан юм шал дими их бичдэг лээсэн байгаа штэ. Юу хийх юм орой уулзах уу тэр гээл та. Манайх маргааш шалгалтаа тэр тийм л юм бичдэг байсан байгаа байхгүй. Тэгээд тэр дэвтэрнээс болж би хараа миний бичгийн хий бүр амар сайжирсан байдаг. Тэгвэл загтал сайн бичих хэрэгтэй юм байна шүү дээ. Тий, би бас тэгж бодсон. Тэгээд загтал сайн биччихээд бичгийн ивээ сайжруулах нь. Тэгээ манай маш сайжирсан байдаг шүү дээ. Загтал бичдэг үед буруу бичдэг хүн байгаагүй, алдаатай бичдэг хүн байгаагүй гэж тэгжсэн шүү дээ. Тэгэхээр тэр чинь бас нэмэртэй байгаад байгаа байхгүй бичиг дадаад суулгаад шүү дээ. Арай нөгөө загтал бичсэн хүн тоохгүй байсан, эсвэл загтал зөрүүлж ирээгүй байсан ч гэсэндээ хамаагүй өөртөө бас ашигтай юмтай үлдэх нь шүү дээ. Тий. За сонсогч яг үнэ тийш шүү. Одоо чи сонсогч авах цаг байгаа уу? За авчи нэгийг авчи тий. Байна уу? Өглөөний минь. За өглөөний минь. За яас орой холбогдож явах юм? Токайна. За Тука сайн уу? Сайхан амарсан уу? Сайн уу? Сайхан амарсан уу? За захаа өгчээвөө авчээвөө? Гараа орж ирлээ гэж харин захаагаа ярьсан чинь манай нөхөр ихтер хоорондоо айгу захаа өчтдөг байсан санагдаад. Өчтдөг байсан. За. Тэр чинь бараг 4 жил өнгөрсөн. Тэгээд хоорондоо маш их захаа өчтдөг. Тэгээд хамгийн нөгөө содон захаа маань яг санаанд орж ирээд. За. Валентины баяр болсон байхгүй юу? За. Тэгээд бид нар нэг 10 төгрөг мөөргөөр ингээд нэг зүрх нугалдаг штэ. Тий.
Тий, би 247 ширхэг тийм ингээд улаан өнгийн цаасаар зүрх нуглаад баг 2-3 өдрийн ажил болж байгаа юм. Харин тэгэх юм байна. Тэгэхдээ дотор нь дандаа юм нэг гоё өвхтэй. Аа. Манай тэр үед нэг Америк явна сурна гэж тэгжсэн байхгүй. Тэгээд тэндээ очиод нэг жоохон хэцүү болох юм бол тэгээд нэг шигийг ингээд задлаад уншаарай, үзээрэй гэд. Дахиад хажуугаар нь тусдаа нэг юм ингээд нөгөө хуйлсан нэг юм захиатай. Ааха. Ямар хөөрхий тий? Яа, зарим нь болохоор зэрэг дотор нь хоосон. Тэр үедээ яг өөртөө ингээд жоохон юу байгаа тулгарч байгаа юм уу те ингээд бичмээр байгаа юм а бичээд хийгэрээ дотроос нь гарч ирснийг нь бол яг өөрт чинь ингээд зориулж өгч байгаа яг хамт байгаа шүү гэдэг үүднээс бичиж өгч ийсэн тийм 247 ширхэг. Сүүлдээ 2-3 өдөр нөгөөтгийгээд барахгүй манай бүр ах мах ирж туслаа. Ямар хүн болохоор ингэж бараг ах түгээр нь хөдлөгдгийг ингээд инээдэн болж ийсэн. Харин тийм бэ. Тэр хамгийн дурсамжтай. Үе танаа нөхөрт одоо тэр арай байд юм биш үсттэй. Байхгүй би тэр чинь би нэг айгүй олон тэр чинь бүр ингээд уут дүүрэн захиа байгаа байхгүй би тэр хоорондоо биччихсэн. 247 гэдэг чи аваа их юм байна. Тийм байна. Тэгээд тэр зүр болохоор нэг хайрцаг багтчихж байгаа юм л та 247 шиг. Тэр байхгүй үстэй одоо. Одоо байхгүй. Тий. Тэгээд энэ олон захиануудаас би нэг уурандаа бүгдийг нь гаргаж шатаагаад амар муухай. Пээ. Би ч одоо баг 6 жилийн дотор ойрхон 4 төрсөн байхгүй юу? Аха. Тэгээд тэр хоорондоо л одоо магадгүй төрсний дараах л нөгөө юм уу явж исэн бэлгүүдээ одоо ботход тэгээд нэг муудалцаад нөгөөдхөө би бүгдийн цэцэж бүгдээрээ худлаа юм бэ чиний баг энэ өгч исэн юм нар чинь чи баг бүгдээрээ худлаа гэх. Зүгээр синдромоор аваач шатаагаа. Тэр дундаас ганцхан захиа байдаг. Нөгөө тэр уутан дотор ороог үлдсэн байсан. Тэр захиагаа одоо маш их нандиндаг. Яг нөгөө ирчихсэн үеийн захиа байдаг. Тэр сая санаанд ороод тэгээ та бүхэнтэйгээ холбогдсон. Тука тэр 247 захиа их сонирхол татж байна. Захиа биш зүрх. Зүрх. Дотор нь үгтэй тий. Дандаа үгтэй. Сэтгэлийн үгэн дотор нь дандаа өөрийн чи үг байгаа мó эсвэл тэр тусалсан хүний үг бас байгаа мó? Үгүй. Янз бүрийн гоё ишиллүүд би нөгөө сонин интер янз бүрийн ишиллүүд интер цуглуулах айгуу дуртай. Байсан. Тэгээд янз бүрийн гоё нөгөө мотивац өгөх гоё үгнүүд байдаг штэ. Тийм үгнүүд зарим нь өөрөө зохиож чинь, зарим нь голцоо тийм үгнүүд байна. Ахвал юм бичээгүй үстэй. Манай хүн бас надад айгуух захиа өгдөг. Үгүй нөгөө танаа тусалсан ах чинь Үгүй. Арайч бишүүлгүүд те. Хүндлэг юм арай. Юу гэж чичгийж одоо. Би бүр бодоод ингээ инээд ирээд байхгүй. Тэгээд нөгөө тэр үед чи одоо захианы цаас гэж бидэрт бас нэг хайхтар байгаагүй. Тэгээд ийм нөгөө обоо байдсан шүү дээ. Артлах амар гоё сарнаа марнатай айгуу гоё обоо. За. Обоо. Тэрнээс ингэж нэг юм дээр үе нэг хуйлсан юм нэг хуйлаад нэг захиа өгдөг байсан шүү дээ. Одоо тушаал машаал гарахаар тийм ингээд хэлбэртэйг ингэж болохоорыг гой хайчилж аваад тэн дээрээ яг тайлбар бүх юмнуудыг нь одоо за энийг ингэсэн шүү тийм бүтээлч биш үү энэ дээрээ ингэж тий очоод ингээрээ гэд энтер гэдэг юмнуудаа тусдан захиатай тийм зүрх хайрцаг дотор хийгээд бэлгэлж ийсэн байт юм аа. Бөө сэтгэл биш үү бөө дурсамж. Нөхөр нь тухайн үед яг явсан юм уу? Хилэндээс давсан юм уу? Тэр үедээ яваагүй. За ашгүй. Тэр 247 захиад гэдэг хэрэггүй болсон юм байна те. Юу гэж байгаа юм бэ? Уншсан байлгүй дээ. Тэгээ маш их тогтолсон байсан. Тий, үнэхээр их баярлсан байсан. Тэгээ миний хувьд ч гэсэн тэг бүр маш их зориулалт гаргаж ийсэн учраас одоо яг захианд байхгүй ч гэсэн тэг нэг сэтгэлд байдаг. Байгаа. Хатаас байгаа шүү дээ. Бараг тэрнээс болоод тэгээд хоёр үлдчихв яач вэ? Түүх байдаг та. Захиа болвол өстой янз янзаараа гэдэг шиг л бичдэг ус. Яг сэтгэлийнхаа гүний имийг яг тулаад өгөө нэг ингээ тэгээд гэл одоо юу гэдэг өнгөрсөн үеийн одоор бид нар нөгөө трама гэдэг яриа сурцсан те яг юунд хэцүү байсан, юуг давж гарсан, яасан ингээл бүх юмаа яг үнэхээр нөхрийн үед бол бас яг захиагаар бичиж чаддаг байсан. Хамгийн анхны манай нөхрөөс надад ирж ирсэн захианд бараг 6-7 удаа захиа иржсэн шүү. Бүх юмаа ингээл бичээл ерөөс яг байгаагаар нь чи намайг яг хүлээж авах хэрэгтэй гэж би бодож байна те. Надад ийм дутагдaltaй хүн, ийм сайн талтай хүн гэд бүх юмаа дэлгэрч байна. Яа, зарэ супер үү. Үнэхээр гоё түүхээсээ хуваалцсан. Гоё байна. Маш их баярлалаа Тука. Баярлалаа. Тэр захиагийн нэрээ уншчихсан эфир дээр. Нэрээ нэг тэр ганц үлдсэн байгаа захидлаа дараа нэг 8 сард гаргаж ирж байгаад уншуулаарай заяа. Би харин тэрийг сая би нөгөө нэг төрсөн өдрөөр нь захиа бичиж өгсөн гэж тэгжсэн шүү дээ. Тэгсэн. Тэрийг харин
нэг явуултын билүү гэж бодсон чи лагер руу хайрцагт ийцсэн байлээ. Нэг олж хагаад явуулнаа гэж Тэгээрээ бодож байгаа. заавал явуулаарай. Манай пэйжи мессенжер руу явуулаарай. Тэгнэ. За. За баярлалаа. За баяртай. Сайхан надаарай. Сайхан надаарай. Сайхан надаарай. Гэр бүлийн радио 104.5 84.5 дэлгэн дээр Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгийн маань захидал ирлээ болон маань энд хүрээд жаргаж байна. Маш олон захидалтай холбоотой түүхүүдийг манайхан комментэрч бичиж байна. Бас холбогдож ярьлаа. Тэгээ захидал гэдэг бол яг хуу тухайн цаас нь байхгүй болсон ч гэсэндээ сэтгэлд бол үргэлжил хатаастай бичээстэй байдаг. Ийм найдан зүйл байдаг. Тэгээ та ч гэсэндээ хайртай хүмүүстэй захидал бичиж байгаарай гэд өнөөдрийн болонгаа өндөрлөөд дараагийн болонгаараа хідүүлээ эргээд олцгаая. За дараагийн болоо эхэлсэн шүү хоёроо. Оо за. Энэ хараа энэ хүмүүсийн комментиг уншаад би бүр ухаан алга. За. Энэ хүмүүсийн коммент их заван комментүүд их байна. За эхлээд булангаа эхлүүлчих. За эхлүүлчих тий. За тэгье. Булан эхэллээ. Өнөөдрийн энэ удирлын Эркагийн нэвтрүүлэг хэлэхэд хэлсэн те. Энэ удирлын сүүлийн дугаар та бүхэнд хүрч байна. Тэгээд өнөөдөр бас үндэсрүүнд болонгийн маань энэ бол удирлын сүүлийн дугаар нь хүрч байна. Өнөөдөр үндэсрүүнд болон мэдээж 2 дахь булангаараа та бүхэнд хүрэх болно. Үндэсрүүнд бурлан руу орохоос өмнө Эрка тэр игнэт нь хүрээд байгаа коммент. Тий, комментүүдийг уншия. Манай нэг сайхан ангисан шүү дээ. Надаас захиа авч ирсэн охин уулзахаараа чи олигтойхон шиг гоохгүй байсан гэд. Загнаад байдгаа гэсэн. Тэгсэн чинь туяагч доор нь айгүй амар юм битсэн байна. Сайхнаа над чи худ шүү. Тэр чин одоо үед аргацаасан үг бүү итгээрээ гэсэн байна. Тэгсэн чин сайхнаа ямар муухай юм бэ гинэ. Гэхдээ яг тэрийг чи нэг мөрчлөө унших шаардлагатай юм уу Эрка? Тэггүй тий. Тэгсэн чи үнэ муухай гинэ. Би доотлын өөр комментүүдийг нь унших гээд байгаа юм болов. За, алтан чимгээс үхэ. Манай нөхрийн бичижсэн захиа одоо хүртэл надад байдгаа. Миний нэрийг доошоо цувуулаад бичээд шүлгэлсэн байдаг. Гэтэ тэрийг яг өөр хүнээр бичүүлсэн бахаа. За, ядансар сая миний авсан хамгийн нандин захиа нөхрөөсөө хол 3 сар байхад авсан. Борцогны бор цаасан дээр хайр асгаруулсан захиа. Одоо хүртэл миний хайрын хайрцаг дотор би дээ гэсэн байна. За, тэгээ нөхрөө меншн хийсэн байна. Тэр хайрцагнаас гаргаад ирээч. Борцогны бор уутанд чи гэж ах шиг. Манайхан нэрээ бас бичих юм олдохгүй байсан юм шиг байна тий. Вэ, эн чин гой болгож байгаа юм болов? Таа бүр илүү нандин болгож байгаа юм байлгүй дээ. Тийм юм. Би гэхдээ тэр охинд хичнээн худал шүлэг зохиож өгсөн ч юм бүү мэд. Манай тэр охин хүнтэй үерхэж байгаагүй явж агаад хүнтэй суучихгүй юу? Тэгээд тэрнийхээ өмнө нь хүнтэй үерхэж үздэг байж гэж харамсаад яваад байд юм шиг бэлээ гинэ. Ямар балиар хороо үгүй. Туяагч. Тэгэхээр энэ үнэн байсан байх нь шүү. Туяагч бол амар цаван биш. Туяагчийн баг үнэн бах. Ер нь одоо ойн баяр дээр чинь дандаа тэгдэг байхгүй. Ер нь хүмүүс жоохон хичээхгүй байсан, ингэхгүй байсан гэ тэ. Тэгээ тэр үед нь яг одоо хэлж байгаагийн дагуу жоохон хичээсэн ч гэсэн нэмэргүй л байсан байхгүй. Зүгээр одоо нөө туяагч хэлж байгаагаар нэг аргацаасаа үг гэдэг чинь. Одоо ч бас тэ. Чи жоохон гоохгүй. Жоохон бас өдөөд байгаа үг гэж болно тэ. Тэ. Чи дутуу ажилласан шүү энэ гэдэг тэ. Одоо хичээж болно шүү гэж байгаа юм шиг тий. Одоо болохгүй шүү дээ үгэн тий. Гэхдээ харин тиймэрхүү хандлагаар хэлээд байгаа. Тийм баг тийм. За ингээд өнөөдрийн үндэсрүүнд булангийн маань сэдвийг та бүхэндээ танилцуулъя. Өнөөдөр үндэсрүүнд булангаараа бид наадамлахын үндсийг ярих гэж байна. Улаанбаатарын өглөө шоу нэвтрүүлгийн маань наадмын өмнөх дугаарын за тэгээ дээрээс нь урт амралтын өмнөх хамгийн сүүлийн дугаар учраас яг хараагүй наадмын талаар ярилцаад дуусгасан илүү зүв зүйтэй болов гэж бодож наадмын үндсийн талаар хэдүүлээ ярилцах гэж байна. Энэ дээр одоо манай Эрка, Нойко хоёрын маань хэрүүл орж ирэх гэдэг шүү дээ. Орж ирдэг. Гэхдээ бити хэрэл дээрээ гэж хэлсэн. Нойко чи зүгээр бууж өг зүгээр. Үгүй бууж өгөөд ахын байхгүй те. Байхгүй л те жиж. Би ороод ирэх юм бол тиймэл юм болно шүү. Үгүй. Угаасаа гэхдээ үнэн бохгүй юм чинь. Яагаад тэгэхээр ингэсэн гэдэг юм. Монгол ийм зодог шудаг ийм цээж ийм задгаа байдаг штэ. Тийм. Шалтгаан нь ерөөсөө эмэгтэй хүн барилжижсэн тийм түүх байгаа юм билээ. Монголд Тэгээд бас бид нар чинь бас
Гүй эн чинь бас болохгүй. Наа чи сэргэмэр гоё юу юм шиг. Цээж нь ийм битүү байсан байгаа байхгүй задаг сууж шууд өмсгөл нь. Өмсгөл нь битүү байсан байгаа. Тэгээд эмхтэй хүн барилдаад байдаг байсан. Тэгээд эмхтэй хүн барилдахдаа нөгөө ирчүүдээ бүр хуйгаар нь авчиж тэгээд урд нь битүү байж байгаа. Тэгээд эмгтээчүүд барилдахаа болоод ирчүүд ингээ эргүүлээд өмссөн юм шүү. Үгүй. Эмгтээчүүдийг барилдуулахгүй тулд цээж ингэж задгаа болгож ирсэн. Тэгээд яагаад тэрийг задгаа болгосон гэхээр хараа одоо ингээд би мэдхгүй байж байгаа тэр нэг эмгтээ хүнийг алчих гээд штэ шидэд. Би ирчүүдтэйгээ хатуу барилдсан штэ. Хөөх юм тэр нэг одоо ингээд түүхэн дээр эмгтээ хүн орж ирээд эрэгтэй хүмүүсийг унгаагаадсан гэдэг худлаа. Тэр шиг худлаа байхгүй. Эмгтээ хүмүүс өөрсдөө унгаана гэж бодоод орж ирснээ захын бүхэд аваачаад ингээд дагзаараа хаг шидүүлээд бэртэж гимтээд гомдол гаргаа яваадсан байхгүй. Тэнгүүд нь Монголоос бид ярилцаад за ер нь болио л энэ нэмэгтэйчүүд өөрсдөө мэдэхгүй байж авчираад орж ирээд цогцолчих үедээ те бид нар бас айгаад тийм ингээд зодог шуудагаа задгаа болгосон түүх байдаг. Тэгэхээр одоо бид нар ер нь унаад ахаар ямар ойлг байх вэ тэгээд өөрсдөө шидчихгүй юу? Үгүй яаж бодсон зэ? Яаж бодсон? Чи энэ харта хангаа авраг чи хин дундах юм? Хилдэ чи Монгол улсын одоо хамгийн шилдэг бүх хэн байж болох вэ? Наарад унж магадгүй шүү дээ. Наарад л унж магадгүй юм байна тий. Мэдгүй. Тэр мэдгүй шүү дээ. Тэгээ яг хэл амаараа унгааж магадгүй. Үнэхээр ингээд ингэх юм бол гэтээ яг нөгөө бүх барилдаан гэдэг чинь бас нэг арай өөр зүйл нь ингээд өөрчлөгдөд яваа зөвхөн ирчүүд Монгол бүхийг болол ингэж барилдаж өрсөлднөө эр бэрэ гайхуулна гэдэг зүйл чинь ингээд гарч ирсэн. За энэ дээр сонсогч минь бас санал бодлоо хэлэх гээд орж ирж байгаа. За Нойкол байгаа надад чи. Нойкол. Байна уу? Ой наяа минь ороод ирлээ. Ашгүй миньтэй. За ер нь наадмын яг гол утга учир одоо юу гэдэг тэр үндс нь юу юм бэ? Гол үндс нь бол ерөөсөө нэгдүгээрт дээр доор харцаад ядуу гэж ялгалгүйгээр бүгд нэгэн үндэстэн гэдэг юм эв нэгдлээ нэгтгэх гэж бүгд одоо тийм жанданы ялгаагүй бид нэгэн доор нэгэн мижил нэгэн сонирхолтой нэгэн үндэстэн гэдгээ харуулах гэж байгаа нэг хэлбэр. За нэгдүгээр зорилго нь. Хоёрдугаар зорилго нь тэр 93 наадам гэдэг мөр урдуулж өгөхөрлдүүлээд ном сум харваад шагаан харваагаад байна тийм үү. Тэгэхээр энэ гурван маань болохоор зэрэг тэр нэгдүгээр наадж байгаа тэр зүйл нь өөрөө нөгөө бүх үндэстэнгүүд бүх одоо юу гэдгийг ялтангуудад байдаг. Бүгдээ барилдан тийм үү. Тэгээд үндсэн зорилго нь бол ерөөсөө устаас айж хэмээх хэрэггүй хүчрхэг бөгөөд ухаалаг одоо ийм одоо эр зөрөгтэй дэнэснэ тусгаар тогтнох эр зөрөгтэй чадвартай ийм ирчүүдийн залхамж халааг таслахгүй байлгах гэж л ерөөсөө энэ сорилго маягийн явагдуулаад байгаа. Бас нэг тийм яг үнэ. Тийм энэ чинь нэгсэндээ тэр морь унна гэдэг морь уйна гэдэг бол тэр хүн нь өөрөө нэг шинжих юм гэрхэн хандах. Хоёрдугаар морийнхоо шинжин тааруулаад уяагаа цойлгоо тусад нь тааруулах өндөр мэдрэмжтэй байх. Тэр байгаа зүйлдээ хэмжээгийн тааруулах, төлөвлөх. Одоо их юм бол одоо төлөвлөж байгаа шүү дээ. Тэдэн наадам болно. Миний мөр ийм шинжтэй мөр. Хажуугийн балангаас өөр мөртөхгүй бүгд ижилхэн биш шүү дээ. Яг харахад адуу гэдгээр ижилхэн боловч яг дотроо өнө чи асар нарийн одоо хүн болгоно ингээд харахад хүн нэвлээд дотроо өөр байдаг яг адилхан байхгүй. Ийм уяа хэрэгтэй тий. Тэр хүнтэй бол ярилцчих тийм үү. Гадууртаа чи ярилцаж болохгүй. Тэгэхээр тэрийг харж биеийнх нь хідэмж байдал нүднийх нь харж хөлийнх нь тавилт хэвдэх босох унтах идэх уух тийм ээ усаа хидцэл гэж яаж ууж ийн үл ажиллаж харж ингээд гахаа байх байхгүй. Тий. Тэгэхээр энэ бол маш нарийн төлөвлөлттэй тэр төлөвлөхийн тулд гахаа алдаагүй шгүй алдаа багтаанасандаа ажиллаж харж сурах юм одоо эргэцүүлэн анализ хийх чадамж нь өндөр болно гэсэн үг байхгүй. За уяачтай ийм нөлөөтэй. Тэгээд хүүхдүүд нь болоод байгаа шүү дээ. Хүүхдүүд нь болж байгаа шалтгаан нь нөгөө нэг бүр хожиж навж үлдэх хүчрхэг гэж яриад байгаа энэ орсод бүхийг хүч гэж ойлгоод байдаг байхгүй юу? Үгүй энэ бол бас саяны нөгөө ярьж байгаатай адилхан өнөх хэдэн мөх хөрөлж байгаа юм. Ямар хүмүүс тэнд дон судалгаа явуулна шүү дээ. Тэгнь. Одоо нэг найраа мэрэг байх юм яригдаад байгаа шүү дээ. Энд яг бол тэр хэмжээнд хэвтчихээд байгаа болохоос бүгд судалгаа явуулна. Одоо орчин цагийн спортс адилхан шүү дээ. Тэгнь. Тэгээд энэ судалгаан дээрээс үндэслээд ийм хийвэл тэгнэ гэх тэрэндээ тааруулж бэлдээ. Ам аавн те бас тэр ам өгөх авах. Тэр ам өгөх авах ч үйл цагаараа тоо бодлох шүү. Яг үнэ. Амын огц юм байж байгаа шүү дээ өөрхий тийм ээ. Тий.
Тэгэхээр энэ бүгдийг хийхийн тулд нэгсэндээ хүн биеийн хүч бүхээр барилдахын тулд толгой ажиллагаа заавал шаарддаг гэсэн үг ерөөсөө. Зүгээр нэг юм 2 м өндөртөө 200 кг жинтэй нэг том нөхөр байхад юм бол нөгөө жижиг нөхрүүд авч шидэд идэх юм байдаггүй гэдгийг чинь Монгол наадам бол бодтер харуулж байгаа шүү дээ. Одоо ингээд хамгийн жижиг үхэн хий тийм ээ. Гав их гэл хамгийн дээд нь хэд байдгийг 170 80 хэдтэй нөхрүүд байж шүү дээ. Одоо метр 90. Тэгэхээр энэ хоёр тэр одоо биеийн хоорондын зөрөөг хамаарлаггүйгээр одоо эр зоригтой өөдөөс нь босон зогсох тийм хүчрэх зүрх сэтгэл бүхий Монгол эр хүнийг энэ үндэснийхэн спортод бэлтгэж байгаа юм. Тэр бэлтгэлийн багаас нь бэлтгэж байгаа хэлбэрээр хурдан бор унуулж байгаа хэрэг юм. Хурдан бор чинь зөвхөн жолоогоо атгаад явхад шооны булчин ар нуруу далбааны булчин гэдэг өрөөнд дээр явах хөлн дээрээс хурдан морь бол ерөөсөө энгийн мориноос асар хүчтэй юм билээ. Энгийн морьтой харьцуулдаггүй юм билээ. Тий. Одоо ийм штэ чи энгийн хүн гэдэг нэг голомжинд яваа нэг хүнийг их спортын тамирчинтай авч барилдуулж байгаа. Уралдуулж байгаатай адилхан тий яг үнэ. Тий барилдуулж зодтуулж байгаатай гэж юм баггүй. Бодож ч амжаагүй байх чинь алга болгочод яваад байна шүү дээ. Яг үнэ. Таавал бол яг хоо доктор нэг кино үзээд сэтгэл зүйтэй мондөг байж болно шүү. Одоо энэ сүүлийн үед судлахаатай тий. Амар очод. Гэтэл яг амьдрал дээр бол тэр ороор амьдрал дээр болохоор тийм цаанаас юм амжуулаад ах юм аа бас наа. Гэтэ тэр нэг айгуу яриатай нийлж амьдрал дээр бол ор. Тэгээд яран ирчихсэн. Харагдчихсан. Гүр надад хараад багшаад юм яах вэ? Харж байгаа. Тий. Хаад жоохон гол чаачаа багшаад ханаад. Тийш дээр. Тэрстэй өнөө шүү өнөө. Тэгээд нэгсэндээ энэ одоо тэгээд тэр нэг түүхэн трийг навталж байгаа юм л да. Одоо нөө ямар ч боловч цуцаад ах юм байхгүй. Гадаад дотоод ихтэй сургууль байхгүй. Тэр 20 оны үед тэр ардын хосол гарч байгаа үед чинь 500 мянган хүнтэй ихэнх нь ихтэй өнзийн өвчнөр өгөхөд дуусч байгаа. За 50 30 40 хүртэл ингээд үзэхэд бол үндсэндээ Монгол хүнийг тэр санитар хүүхдээ яриад байгаа буцаад орё тэр санитар морь ундаг. Энэ хүүхдүүд одоо сони миний ярих дагчгийн дурдаад өнгөрж байгаа энэ зүйлүүдийг чинь өнөөх нөгөө орчин бий болгосон. Хүүхэн асуудал гэсэн нөгөө ах маскар ямар мэлээ ухамсар ах хоёрын аль нангч гэж энэ ахуй нэг гэсэн нөгөө хүч төвчээр тэрэн дээрээс толгой ажиллагаа заавал шаарддаг. Тэрийгэ дагаад ингээ юм хандлага сэтгэлгээр арай жоохон өөр үүдэг юмүнийг энэгээр нь дамжуулж тэгээ энэ ахуугаараа ирсэн тэр зүйлүүдийг улам хөгжлөд дээдсэхтэй хүрж байгаа нь одоо бүх болоо тэгээд цаашаа Монгол нутагт ингээд үргэлжлэх явна та. Тэгэхээр энэ үгүй болоод тусгаар тогтносон улс гэж үгүй. Тэгээ боломж байхгүй. Одоо ингээд тэгэхээр уусаад алга болж байгаа чинь одоо ингээд соёл хэл уламжлалтаа алдаад үндэсний спорт ирчүүдэн сул дөрөө бодоод болоод эхлэхдээ тэгээд уучлаарай болно шүү дээ. Одоо ингээд захаа зөвхөн нэмэгтэйчүүд нь өөрийг нь тийж чадхаар байх юм бол ямар ч хамаагүй. Наяа нэг асуулт байна. Бидний голж шүү. Наяа одоо манай сонсогч нарын төлөөлөл болсон Нойко битэрийн хооронд нэг юм маргаан байгаад байгаа юм л да. Оо яасан тийм. Эрийн 3 наадам гэдэг үгэн дээр нь би жоохон ажиллаад байгаа юм. Тэгсэн чинь яагаад эмэгтэйчүүд оролцож болохгүй юм бэ гэдэг ингээд нөгөө талаас нэг бүсгүүчүүд бас ингээд байл да. Наяа нэг өгүүлбэр хэлээч. Наадах чинь ийм. Нэр нь бүсгүүчүүд угаасаа оролцдог тийм. Оролцдог тэр хойно те хуучуур шарах марах те. Гүү. Юу ч ном харж байгаа штэ. Тийм, ном. Морь уралдаад явж байгаа. Өндөр мэдрэмж шийдэмгийн зан маш нарийн хичээсэн тэр ухааны чинь тэнд орлож одоо бясалгад хийж байгаа тест зүгээр нэг тэр нүд цайтай хүн хараад онч ороод онч гэдэг байна. Харин эмэгтэйчүүдийг харуулах болмоор байгаа байхгүй би бол. Үгүй болохгүй нь эмэгтэйчүүд чинь чи бидний үр удмыг чинь чи бидний шиг болгож өсгөхөд эмэгтэйчүүд чинь хэрэгтэй шүү дээ. Тэгээд алангаа хатан байгаагүй эзэнчгний чинь дэлхийг өнөө харин тэд нар харин тэгээ хүүхэд өсгмөр байгаа байхгүй юу? Ном сум харахмаар. Хамгийн гол нь тэр тэдрэг нэг жоохон тийм нэг юм наанта хязгаартай тий. Тэр төрний цорын маргаалаад байсан тэр зодог шуудаг эмгтээчүүд барилдаад задгаа удагсан гэдэг байгаа шүү дээ. За тэр ч юм бол үн тэр ирчүүдийг аваад шидэдсэн гинэ. Ер нь бол тэгсэн түүх бий. Гөө ирчүүдийн бүр ясын яриулаадсан гэж штэ. Гөө яг энэ ийм байхгүй юу? Наач одоо ийм эмгтээчүүд дунд ч гэсэн бас ингээд янз төрөлхтэй адилхан. Эмгтээчүүд нөгөө стадионын яриад өнгөрдөг эр хормсон эмгтээч гэдэг юм уу? Ийм одоо айхтар хүчтэй бяртай хүүхнүүд байсан тухай яриануд байна. Одоо энэ ах トゥ хоёр досон жамба
Тэгээд ах トゥ хоёр аврагаас болгоно сайхны. Ах トゥ хоёр аврага хоёулаа даншиг нааданд төрүүлээд ихч нь гэрийнх нь хаяанд барьж аваад ноцолдоод тэгэнгүүтээ да даншиг аврага болсон өвдгөө шараад болоод юу хөөг татаа босгож ирсэн ихчүүд ихчтэй байсан гэж байгаа шүү. Яа. Даншиг аврага хурсууд ихчтэй. Тэгэхээр чи амар юм байна. Нутгийнх нь угаасаа амтахгүй. Татаа босгочих штэ. Болохгүй гэдэг. Тэгээ одоо даншиг аврага хүнийг одоо шараад болоод Тэр яг худлаа ах тий бас яг тэр яриа бол. Гоо тэр тэр ч одоо улам судрууд нь байна. Бас байгаа Улам хоо. судрууд нь үргэлжлээд явж штэ тий. Тэгээ тэр ихчтэй суусан даншигын начин хүн. Ихчтэй суугаад ихчин зодчоод ихчин гэртээ ирээд хоёр дүүтэй хавуулахаар хоёр дүү нь ихчигээ өмөрөөд нөгөө начаахаа зодох гэж хоёулаа явсан ба хоёр авраг дүү. За. Тэгсэн нөгөө нэг даншигын нөгөө начин штэ цолоор бол баг байхгүй юу? Хүчтэй болохоос биш ухаанаар илүү биш учраас 10-аар чадаагүй хүн байхгүй. Тэгтээ хүчээр амар хоёр ихчийн тэгээд тэр очиод замдаа хоёулаа өөдөөс нь угаасаа хоёр авраг ирэхийг мэдээд нөгөө нөхөр нь өөдөөс нь тосч явж байгаа. Замд хоёулаа гуруулаа тааралтангуудаа. Нөгөө начин чинь за энэ хоёрын намайг алж таарна би ямар ч байсан амиа хамгаалахаа бодъё гэж доошроо түрүүлгээрээ хийцэн гэж. За. Тэгсэн чинь нөгөө ихтэй зодуулдаг ундаг ах トゥ хоёр нь авах чинь нөгөө нөхөр чинь очиж балбаад. Тэгээ балбахтаа нөгөө нөхөр чинь дээш нь харуулах гад дээш нь харуулж чадахгүй дээрээс дараас нь бахан балуулж байгаа явсан гэж байгаа байхгүй. Барахгүй. Тэгэхээр чинь хүчээр болоод байхгүй зүгээр ухаан мэх хоёроо унгаадаг болохоос биш. Тэсэндээ хүчээр болоод байхгүй. Жаахгүй их чинь үсэх. Тэр өөр нөгөө хийж унгаадаг их чинь үсэх багчтай аюултай нөхөр байгаа байхгүй. Түмүү яадмаа. Тэр эмгтээчүүдийг барилгуулахаа болсон шалтгаан нь гэхээр тэр нөгөө нэг хамаа намаагүй хүмүүс ч орч баригдахгүй шүү дээ амар өдөн зочин нөхөөс. Тэр барилгуулахгүй шалтгаан нь тэр эмгтээ хүн чинь үндсэн амьдралын үүрэгч нөгөө үр удмаа төрүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тийм ээ хэдэн ижлэн барилгалаагаа доороос нь юм ургаад ингээд ууж готоо очихгүй шүү дээ. Тэгэхээр үндсэн үүргээ биелүүлээд нөгөө эмгтээ хүчтэй эмгтээгээс чинь хүчтэй хүүхэд төрүүлмээр шүү дээ. Харин тийм шүү дээ. Яг үнэ тийм наая. Яг үнэ. Тэгэхээр нөгөө нэг үр удмаа төрүүлэхээр нөгөө нэг хүчний эмгтээ тэгээд байгаа эмгтээ хүн чинь одоо ер нь эмгтээ хүн тийм шүү дээ ингээд надад тооноос өгч ин сав доорччлаа гэдэг нэг юм яриад байгаа шүү дээ. Нэг юм яриад байгаа гэж угаасаа тэгдээ. Угаасаа тэгдэг байхгүй юу? Тэр алтан савн танаас хэсэг зайг таныг үлдэх юм болоод Харин яриад байт юм байна. Үн ч муудлаач юм нэг юм яриад идэгдэг шиг. Тэгээд тэр алтан савн хөдлөөд үр удмаа тээж хэ болчих юм байна. Гэдэг ийм бид нар л хамгаалаад байгаа те тэр бүсгүүчүүдийг. За хамгаалаад байгаа шүү дээ. Хайрлаад байгаа шүү дээ. Сайхан тийм нэг ноцтой зодолцомд явуулаад хааштай дайндаа ганц зөвхөн дундаа хийсэн тууж өгнө гэж байхгүй нь ойлгомжтой. Яг заастаа яг л хэлээ да. Бид нар дээр ер нь болцсон шүү дээ. Хааш суцсан шүү дээ. Тий, болцсон дээр. Ер нь бол тэрийг нь бодож ёс гаргаж болиулсан. Тэгээ ерөнхийдөө манусиотын гендер харьцан дээр би нэг юм хэлчихсэн санагдаад байдгийн. За. Гендер байж болно мэдээ тэрийг үгүйс үгүй монголчууд хэзээ ч одоо эхний үгтээ дорд үзэж байгаагүй. Бусад зарим үндэстэн гүчиг. Тий, яг үнэ. Тэгтээ зүгээр их мондог одоо баг юм болгон дээр л одоо манайсээс илүү хоцорлолт нөхдөд болчихсон байсан юм шиг юм яриад байх юм л да манай хүүгнүүд бас зарим нэг нь зарим нь бол бас учиртай байна. Тэгвэл та нар алханд олдчиход байхгүй яасан. Тий. Хоёрдугаар танд явчихгүй яасан. Бас тийм ээ. Манайсгаа аваад манайсдуу гэртээ хараа байж шүү дээ. Чадчих шүү дээ. За 80 одоо чамайг аврахын тулд бай гээд одоо салахгүй болохгүй байна. За тэгэхгүй одоо энэ авахсан юм. Одоо бадраа нөгөө хэд ч одоо чамайг одоо. Яа. За тэгтээ ямар ч РК ялагдчихлаа тийм. Би ялцчлаа шүү. 2-1 харьцаатай болчих шиг боллоо. Ялцчлаа шүү дээ. Би яг сая 80 орж ирээд манай. За би яг та хэдэд утга учирыг нь бас ярьж өгье л доо. Яагаад 93 наадам гэж нэрлэх болсон бэ гэдэг утгыг нь та бүхэнд албан ёсоор тайлбарлаж өгье. 3 наадам гэсэн зүйл. За 93 наадам гэж нэрлсэн нь эр хүний заавал эзэмших ёстой 3 гол чадварыг шалгадаг байсантай холбоотой юм а. Энэхүү 3 төрөл нь нүүдэлчин дайчдын бэлтгэл сургуулалт амьдрах чадварын гол шалгуур нь болж исэн учиртай гэжээ шүү. За тэгээд цаашлаад энд нь 93 наадамд эмэгтэй хүн оролцох ёсгүй юу гэвэл үгүй гэж байгаа байхгүй юу? Тэ ёсгүй гэж байгаа тий. Үгүй гэж штэ тэр. Энэ ямар хайш юм. Чи үгүй гэдэг чинь үгүй гэсэн үг үү? Ёсгүй юу гэхлээр үгүй ёстой. Яа эрка. Үгүй чи одоо харал та. Харин ёсгүй юу гингүүд үгүй. Эсвэлгүй. Ёсгүй гэсэн үг үстэй. Харин ёстой. Ёстой. Яа.
Эрдэн даваа. Гүг эмийн 3 наадам гэдэг тусдаа наадам баймаар байгаа байхгүй. Тэр нь болохоор дандаа ингээ хуушуур хайрах те сүйтэй цай чанах ч гэдэм үү гэдэг нэг супер хамгийн гоё хийцтэй цайг аль эмэгтэй чансан бай гэдгийг ингээ тодруулдаг. Хоёр ер нь үлдээл бүр бүтэхгүй юм биш. Йоо. За ядамсрын тойг шиг нөө наая. Яаж юм бэ? Овоо юм ярьж байсан сүулт нь яаж юм. Уг нь би эхлээд бас түрүүнд 80-ыг сонсож байгаад за яг манай Эрка 2-0 дулчлаа да гэх те 2-1 дулчлаа дэ гэж бодчихсон чи сүулт нь харин буцаад эрчүүдийнхээ талд ороод дуусчдаг шүү дээ. Ирэн гэсэн. Үнэн шүү дээ. Юу гэсэн үг аа байхгүй юу? Тэр чинь одоо ном сурам цомонд эмгтээчүүд оролцож гэн яах гээд байгаа юм бэ? Гүг энэ чи комент уушаад л инээчлээ. Би ярихгүй. За ингээ өнөөдөр 2 хүн чи ганцаараа. За Эрка үргэлжлээд. Гүг гэтээ ингээд яагаад ингээд энэ дэр ингээд алцаад идгийг би ингээд эмгтээчтэй жоохон ойлгодгүй байхгүй. Биш хардаа Эрка чи өөрөө алцаад байгаа хгүй. Энд чи ерөөсөн алцаагүй. Зүгээр 93 наадам зөвхөн ирчүүд ордог гэд яриад нь штэ. Үгүй ээ эмгтээчүүд ч гэсэндээ оролцсон тий зүгээр ингээд үзэн тий. Ном сум харавж гин гэхэд эмгтээчүүд 60 метрийн зайнаас ном сум харавж явах жишээ нэ байна. За тэгээд нөгөө нэр үе байж гараа. Асуулт байна. Асуулт байна. Найко нэр асуулт байна шүү. Би энийг мэдгүй болохоор асууж байгаа шүү Найко. Эмэгтэйчүүд эрэгтэйчүүд яг адилхан юун дээр өрсөлддөг юм уу? Юун дээр? Ном сум дээр? Метр нь зайн өөр байдаг аахгүй. Өөр юм уу? Өөр эрэгтэй эмэгтэйгийн зайн өөр байдаг. Харин би тэрийг мэддэггүйс юм. Эмэгтэй хоёулаа нөгөө тусдаа өрсөлдөж байгаа учраас. Тэгээд морь уралдахад жишээлх юм бол октод бас тэр чин морио унаад давхиж байгаа жишээ нэ байгаа. Тэгээ морь уйдаг эмэгтэй байгаа юу? Байгаа хэ. Тэрийг сайн мэдэхгүй байна. Би нөгөө байж магадгүй шүү нэрээ. Шагаан харавдаг эмэгтэй араа байхгүй. Шагаан харавдаг бол эмэгтэй би харж байгаа. Байж магадгүй. Номсон бол харваад идэг тийм. Энэ мэтчлэн яг хөө нэр нь 93 наадам гэж байгаа болохоос биш эмэгтэйчүүд оролцдог зарим нэг төрлүүд бол бас байдгаа гэдгийг л хэлээд байгаа гэсэн үг байхгүй. Тэрнээс биш бид нар бүх барилтыг гэж дайраагүй бид нар ингээ гэж дайраагүй зүгээр яг хөө ийм учиртай шүү гэдгийг нь тайлбарлаж хэлж яах чинь Эрка буруу ярьчих үү эмэгтэйчүүдэд тэгчих. Ер нь гэхдээ чөлөөтэй юм байна шүү дээ нөө бүх барилтахад л одоо нөө эмэгтэйчүүд жоохон эвгүй харагдана. Болохгүй. Ер нь хараа зодог шуудгийг задгаа болгосон эмэгтэйчүүдийг барилдуулахгүй тулд гэдэг байгаа байхгүй. Тийм үү. Тий. Тэгэхээр хараа би зүгээр л юу гэж зүгээр яг одоо сонсоход ингээ Монгол эмэгтэйчүүд ингээд хэрд хийгээд байгаа болохоос биш хараа иймэрхүү эмэг зүгээр ирчүүд нь л хаял та гэж би бодоод байгаа байхгүй. Ном сум харавах ч гэсэн тэр морь уух одоо энийг нь зүгээр тэр ирчүүдийн наадгаа болгоод ирчүүдийн тэр нёгийг ингээ те ясын яриулж байгааг эмэгтэйчүүд нь харж зүгээр баясаад байж л. Одоо тэгээд ийм одоо нөө чөлөөтэй гэдэг штэ нөө 93 наадам гэдэг чинь нэг эмэгтэйчүүд оролцож болно гэдэг штэ. Зарим төрөлд үстэй. А бүхэд бол яалчгүй оролцож болохгүй те. Үнэхээр мундаг барилдаг эмэгтэй байлаг оролцож болохгүй. Шагаанд болох уу те. Шагааг би мэдгүй шагаад. Ном сумд бол болох байх. Ном сумд одоо морь үйж болох уу? Морь унж бас болох байх те. Тийм. Одоо би тэгтээ ингээ бодоод байгаа байхгүй. 90 ирээдүйд дараа яг энэ яри явсаар байгаа. Телевизээр уяач охины тухай нэвтрүүлэг гарсан шүү гэж сайхан. Тэгэхээр уяач эмэгтэй хүн байх боломжтой. Гэхдээ уйжсэн ч гэсэн одоо биднэрт эвгүй харагдахгүй байхгүй зүгээр харагдана. Шагаа харж байвал зүгээр харагдана. Ном сум харж байвал зүгээр харагдана. А бөхөрлдөл жоохон эвгүй нөө уртлан задгаа болохоор тийм. Яаж ч утсан бөхрөө ингээд дайрч чичирч болохгүй шүү. Гүг бөхрөө оруулж болох гээд байгаа байхгүй яг энэ логикоор бол. Яагаад орохгүй байгаа? За мэдгүй. Хоёр ер нь ямар сэдв яриад. Одоо ч тэр сур харваан дээр хүртэл юм байхгүй. Эмэгтэйчүүдийн одоо зай гэж тусдаа байгаа юм бол би бол зүгээр нэг мөсөн шууд нэг л байвал яа гэж бодох гээд байхгүй. Яг тэгэхээр Монгол бүхэд нэг юм онцлог байгаа. Сая 80-аас хэлж ийн л да. Өндөр жимэн ерөөс хамаагүй байдаг. Одоо том жижиг нь том байлаа гэд давуу талтай яг давуу талтай л да. Гэхдээ ингээл болчлоо гэсэн үг биш штэ. Жишээлбэл манай Сүхбат авраггүй штэ. Сүхбат аврах чинь яг энэнийг эсэргээр нь хийж үзүүлсэн хүн штэ. Жижигхэн шавилхан биетэй мөртлөө одоо яг бас нэлээд аврагалсан тий. Бас бүр дархан авраг даяар дурсагдах шүү манай Сүхбат аврах чинь. Тэгэхээр ийм боломжтой гэдгийг бол манай Монголын үндэсний бүх бол харуулдаг гэж би бол боддог байхгүй. Тэгээ тийм болохоор би бол зүгээр ингэж бодоод байгаа. Үнэхээр өрсөлдмөөрөө нэг дивжин дээр л өрсөлдчүүл яадын л гэдэг байхгүй. Би бол тэр ингээд эмгтээчүүд ингээд манай ирчүүдийг авч хитээдсэн гэдэгт би бол үнэхээр яг инээд хүрч байна. Бодлоо. Тэр бол домог л баг. Тийм байсан байгаасаа гэж эмгтээчүүд л боддог баг. Түүнээс биш хаг шидүүлснээсээ болоод айгаад зодог шудагаа задгаа болгоцсон гэхээр мэдхгүй нэг миний тархинд л багтахгүй байна миний. Одоо ч нөө чөлөөт мөлөөтөөр жууда муудагаар ч одоо эмгтээчүүд бас амар. Бирөө тийм жууда чөлөөт барилдаг эмгтээ. Одоо битэртээрээ барилдвал
давахгүй л дээ. Хоёулоог бол ална. Тэгээ ийм Хоёулоог бол ясыг яриулна шүү дээ. эмэгтэй хүүхэд аавынхан генийг ингээд тэр чигээр нь авч төрдөг байхгүй юу? Тэгэхээр одоо аав нь бүх байгаад гэдэг юм уу? Аав нь мундаг ийм тамирчин байгаад за нөгөө нэг дээр үеийнхаар яриа л да. Ямар нэгэн байдлаар нөгөө нэг тусгаас мэрэгжил байхгүй байгаа нөхцөлд бол мундаг бүхний генийг аваад төрсэн эмэгтэй хүүхэд бол яхаарахгүй эв дүүтэй байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ байж байсан түүх учраас тэгж ингэж яригдаж Байсан. Энэ араа ингэж байна. Нойко. За өрсөлдөгчийн комментиг уншаа тий. Дайснаа хайрлаж байгаа юм. Дайсны мань коммент гэсэн. Гэхдээ одоо жишээлбэл араа Нойко битэр сур харбал Нойко надаас илүү онно. Тэрэн дээр маргах юм байхгүй. Нойко надаас илүү байна. Угаасаа энэ дээр бол. Яг тэгэхээр би ямар ч хичээлсэн туршлага байхгүй. Нойко ч бүр удмын хүн юм байлээ шүү дээ. За барилдуулахгүй тулд гэдэг чинь барилдаж байсан, харуулж байсан, уралдаж байсан гэдэл байгаамаа гэж. За Эрка болохоор бүр байгаагүй гэж гэдэл эхлээл түүх рүү орсон шүү. Тэрнээс одоо өрсөлдөй барилдуул гээд байгаа биш дээ гэж. За тий байсан. Гэхдээ яг хөө тэр шийдвэрийг би гаргаагүй. Манай нэг хуучин уламжлалт хүмүүс маань ер нь барилдуулж болохгүй юм байна гэдэг шийдвэрээр одоо задгаа болгосон гэдэг байгаа шүү дээ. За бүр тийм кино байдаг да. Барилддаг эмэгтэй тухай гинэ. Аав нь мундаг бүх байж байгаад хүүтэй болоогүй охиноо хүү гэж хүмүүст итгүүлээд барилдуулдаг, мундаг хүчтэй бүх төрүүлдэг. За тэрнээс бол зодог шуудаг үүссэн тухай бүр тийм кино нь үгүй юм. Кино байд юм. Би киног нь үзчихсэн. Яг бүр нэг бүрчлэн санахгүй байгаа ч гэсэндээ тэгээ бүр яхаарахгүй тухайн киноноос болоод ийм зодог шуудаг ингэж өөрчлөгдөжсэн ингээд. Тэгээ тэрэн дээр чинь ингээд хэцүү юм тийм нэрээ. Ингээд яг битүү зодог шуудаг нь хүртэл харагддаг байхгүй. Эмэгтэй хүн барилдаж болохгүй л дээ. Өмнөх олимпиадээр эмэгтэй төрөлд нэг балаа юм болсон штэ. Тэрнээс хэлэхэд гэсэн байна. Эмэгтэй төрөлд нэг юм хүүсээ солилцсон нөхөр орж ирлээ тий. Орсон гэд нэг юм яриа байсан штэ тий. Гэтэ тэр чин бас эргэлзээ. Тэр чин хөрх юмтай үгүй гэсэн шүү сүултээ. Тийм үү. Сүултээ яг тий батлагдсан юм байлээ. Өөрөө нэг бүр ийм генийн шийдлэг мэдлэгээ өгөөд тий. Сүултээ өөрөө яг одоо өөрийгөө батлсан юм байлээ. Тий. Би бол ямар нэгэн хүүсээ солиулсан эрэгтэй хүн биш. Би цэвэр эмэгтэй хүн. Яг нөгөө бүр ийм тестостерон байглаасаа ингээд илүү илүү ч юм уу тийм л юм шиг байл. Дааврууд нь л ингээд өөрчлөгдөөд эр даавар нь илүү дамгаалцсан ч юм уу тиймэрхүү байдлууд үүсэж байгаа гэсэн үг байхгүй юу. Тэг тий яхаарахгүй эмхтэй л юм чи одоо яах юм бэ? Тэгэд нөгөө төрөлтөө оргоосуур арга байхгүй шүү. Тий. Ороод хамаг амьтаа зодоо тий бүр тэр чинь. Арай ширүү харах. Авраг болчлаагүй юм биш үү тий. Тэр санах. Тэгээгүй юм бэл авраг болоогүй юм бэлээ. Тэгэхээр нөгөө нэг бас л яаж харагдж байгаа ч гэсэн бас тэгэл төрөлдөө бас хамгийн шилдэг нь бас байж чадаагүй гэдэг чинь түрүүний 80-ыг илдэг шиг те зөвхөн биеийн хүчээр дийлдэг юм бас биш юм байна юм л та. Ингээд өнөөдрөөс эхлээл амралтууд эхэлж байна. За маргаашнаас бол наадмын уртаа амралтууд бол эхэлж байгаа. Хөдөө орон нутгийн наадмууд аль хэдийн болоо зарим нь бүр дуусж байгаа юм байлээ. Тий. Зарим нь бүр 6-7 дуусчихсан тийм наадмууд хүртэл байсан. Энэ мэтчлэн хөдөө орон нутгийн наадмуудыг үдэс сонирхоор явах гэж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэгээд энэ тэнд очихлээрээ л муусан хотынхан гэдэг нэр дуулгаад чих халууцуулаад яваа. Нэг давар усан хог могоо цэвэрлээд яваарэ. Нэг хотынхоо нэрийг бодоорой манайхаа. Нэр төрөө нэ жоохон дээгүр өндөр төргөж яваарэ. Би ч гайгүй дээ. Би ч нөгөө нэг юм хөдөөнөөний харагддаг хүн шүү дээ. Чиний гэдэг машины дугаар чи Улаанбаатар гэсэн дугаартай байгаа юм. Болгоомжтой байгаараа. Энд бие зүг авч яваарай. Харин тийм. Тэгээд хогоо хотоос авч явж болсон болвол буцаад бас аваад ирэх боломжтой шүү дээ. Энэ тэндгүү хогийн цэг байгаа. Тухайн хогийн цэгүүд дээрээ бас та бүхэн хогоо хайж хөвшээрээ. Тэгээд биднийг дагаад нөгөө хүүхдүүд маань наадам гэхээр лин тэндгүү талбай юу ч гэсэн хамаагүй хог мого хайдаг гэж бодох үедээ. Тэгэхээр цэвэрхэн зөв соёлтой хідүүлээ сайхан наадъя. Дараачлын наадам даанч хоолойндаа гэдэг үг гэдэг шүү дээ. Гэтэ наадам арай болоогүй л та. Би саяхан тийм шүлэг уншсан байхгүй юу? Дараачлын наадам даанч хоолойндаа гэдэг шүл. Тэнгүүд наадам чинь өөрөө нэг онцлог нь юу вэ гэхээр яг Монголын үндэсний баяр. Монголын үндэсний баяр гэж ярих юм бол наадам ганцаараа Монголын үндэсний баяр гэж аахгүй юу? Тийм Монгол наадам гэдэг бол Азийн улсуудад өөр улсад тэмдэглэдэггүй. Байхгүй Монгол өчтөр хэд нөө энэ юуны юу лээ? Нэг гадаад хүн чинь хаанаас ирсэн гэдлээ. Өчигдөр нөө? Тий.
Тэр чинь Финланд хүн. Финланд ер нь яг энэ тэндээс ингээ наадам үзэх гэж бас хүмүүс орж ирээд байгаа хөө. Тэгдэг. Тэгэхээр Монгол наадмаараа бас бахах хэрэгтэй. За одоо яг тэгээд яриад дуусах байгаа хгүй. Тэгээд тэнгуут дэлхийд ганцхан Монгол наадам гэж байгаа. Цагаан сарчин болвол яг үннийг хэлэхэд манай баяр биш гэж байгаа. Азууд бүгдээрээ тэгдэг тий. Гэх мэтчлэн ингээд Азуудаас ингэж орж ирж байгаа. Нэг осондоо тэр чинь өвлийг өнтөөд авсны хавартаа инх золгосны баяр гэдэг ингээд тэгээд түүнийг ингээд ураг садны баяр болгоод ингээд тэмдэглэсэн болохоос ш ер нь яг нарийн ярих юм бол наадам Монголын үндэсний баяр гэж байгаа байхгүй. Тэр яг үнэ. Тэр ийм ёсол төгөлдөр гайхамшигтай баяраа бид тэмдэглэх гэж байна. Маш олон ойн баярууд бол том нөгөө онууд нь бол тавцж байгаа юм байлээ. Тэгээ манай наадмыг үзэх гээд гадны зочид төлөөлөгч ч гэсэндээ их ирж байгаа юм байлээ. Өнөөдөр жишээлх юм бол Солонгосын ерөнхийлөгч их нэртэйгээ дөнгөж түрүүхэн Монголд буулаа. элчин сайд нь ирж байгаа гэсэн. Үгүй, ерөнхийлөгч нь ирж байгаа. Бас Зөө. Ганган. Угаасаа дагаад нөгөө хүмүүс нь ирдэг л байна. Харин өглөө тэгжсэн тэр нэг сургуулийн захирлаа таарсан чинь Солонгосын ямар хүн ирж байгааг нь ухтай явах гэж байна. Ой, нэрээ бодорой те манайхаа. Харин тийм шүү дээ. Би гой зүг Ариг дарсаа ер нь энэ тааруулж хэрэглээ. Багсаад их юм байхгүй. Хэрэглэхгүй сайн байна те. Халуун наранд Архиа багууж тий айрга таваараа уй гэдэг лөө. дүнхүүрээ тий. За би яг үнэнгээ хэлэхэд сая л орж ирлээ. Сэрлээ гэдэг. Сая л сэрлээ. Манай тоягч нар манайхан бас асуугаадсан. Яг үнэнгээ хэлээ. Түрүүнд яг эхлэхэд нөө би ч амар олон юм найруулгатай байсан. Энэ хоёр уур хөдлөгцсөн байсан юм аа. Тэгээд сая л яг миний нөгөө уур яг цаг 20 минут яг цагаа хараад байсан чи цаг 20 минут дараа гарддаг юм нэ тий. Ийм л цагаахан хүн тий. Яа. Гэнэ чи яг ингэсэн баггүй. Яг эхлэхэд энэ лайв стрим эхлэнгүүд ингээд дараад орчин тэгээд хүлээж байгаад өөрөө намайг ямар ч үйлдэл хийхгүй болонгууд араас нь орж ирдэг байхгүй. Та хоёр тэгээгүй наа чинь асахгүй байна ингээ бүр ингээд байн бай тэгээд ангууд бүр ингээд нойр дутуу байсан дээрээ тийл тавцсан байхгүй. Одоо бол зүгээр. Тэгээ би ямар ч үйлдэл хийгээгүй байхад өөрөө лайв стрим орцсон шүү дээ. Тийм хэдэн секунд хүлээдэг гэдэг нь. Би тэрийг бол мэдэхгүй. Яг би одоо жоохон хоцроод дарцсан байхгүй. Дөнгөж жоохон хүлээгдэж байгаа хугацаанд нь тоо. Тэр одоо энэ дэлгэцэн дээр харахаар ерөөсөө тэнцээ доор хоёр улаан юм харагддаг байхгүй. Тэг нэг нь улаан биш. Нэг нь жоохон байж байгаад орж ирсэн юм байлээ. Тэгсэн чинь та хоёр загнаад. Манайхаа сайхан надараа Туягч хөлсөнд бурзаагаад инээж өгч байна. Наадмын сайхан дуугаа сонсгоод өнөөдрийн эфирээ дуусгая. Баярлалаа та бүхэндээ эргээд божин бор босгоогоод уулзъя гэсэн байна. За тэгээд сайхан надараа гэсэн комментод бол аараасаа ирсэн байна. Энэ завшааныг ашиглаад тэр амигт суугаад тэрэндээ баярын мэндчилгээ дэвшүүлье гэдэг шиг баярын мэндчилгээ. Өвөр ханган аймгийн төвд суугаа хайрт ээжийнхэн дүү ихч ах нарт одоо бүгдэнд нь одоо цагаан сар юм биш ээ. Юу лээ? Наадмын одоо сайхан мэндийг хүргье. За тэгээ Дэнж хотод сайхан наадаараа дэлгэр зунаа сайхан мэдрээрээ. За гээд ах тустай мэд хүргэж. За би ч одоо үүрээр гараад ийшээ 10 хоног, нөгөө тийшээ 10 хоног. Ийшээ бас 10 хоног явах юм уу? Тий. Ийшээ 10 хоног явахдаа хэлээр өгшөө. Яг чаа. Магадгүй явж магадгүй юм би чамтай цуг явмааргүй. Чи ямар өөдгөө авсан бэ? Би тэгж хэлүүд дөө сүүл дагуулж явмааргүй. Би сүүл биш толгоо явах болно. За яг би буцахтай хэлье. Ямар ч ийшээ нь бол бороо мороотой мэн те. Жохон хэцүү болгоомжтой байхгүй. Ер нь яг бүр ийшээ гараад хар өрөө ороо цаашаа чулуут те. Тэгээд тэрхийн цагаануур хоргийн тоогоо үсчээд буцаж наашлаад булганаар өгийн нураар дамжуулаад хөвсгөл орчоод нэг 10 хоног хангалттай авах гэж бодод. Хангалттай. Тайван зүгээр замдаа унтаж мунтаад явна. Тэгээ буцаж хоттоо ирчээд нэг хоног унтчаад зүүн тийшээ онон халах гол те буур нуур гэл яг нутгийнхаа юмнуудыг бас буцаж үзэл. Яг жинхэнэ нэг юм утгаар намарч нэг юм толгоогоо сэргээхгүй л те. Ер нь ойр дээр нэг нойрд дуул яваад байгаа. Чи бол байнга загасчлах одоо бигнуудаа бол тооцоолж байгаа те. Би бол дандаа загас барих маршрутаар явчихж байгаа байхгүй. Тэрнээс хэрвээ загас барихгүйсэн бол шууд энэчээс хөвсгөл рүү явна л да те. Дархан эрдэнэт гэл явчих шүү дээ. Тэгтэл заавал юм загас барих хөвсгөл орно шүү дээ. Хөвсгөл орно шүү дээ. Йоо чи болвол хараа тэр зам мавтай нь ярьж байгаа загасчлах тухай яриараа заа. За тэгээ бас магадгүй шүү. Хоёулах нь ярья. За ингээд өнөөдрийн Улаанбаатарын өглөө маань дуусах төгсөж байгаа учраас сонсогчдод мэдчилгээ дэвшүүлчихье гэж бодож ин дуусгаад сонгосон хүлэгтэй нь тод магнай, дэмдсэн бүхтэй нь гард магнай, хүндэлсэн харваачтай нь цэц магнай, хямар сүлдтэй нь од магнай, ажил үйлстэй нь амжилт магнай, амьдрал ахуйтай нь жаргал магнай байж Монгол төгөнтэйгээ хамтдаа дэлхийг донсолгож Дэнж хотод сайхан наатаарай. Тулгуур төрийн 2235 их Монгол улс байгуулагдсны 820 үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо
удаа Сэргээн мандуусны 115, Ардын хувьсгалын 105, Ардчилсан хувьсгалын 36 жилийн ойн их баяр наадмын мэндийг гэр бүлийн радиогийн хамт олонны зүгээс эрхэм сонсогч та бүхэндээ мэдчлэн баярын мэнд дэвшүүлж байна. Та бүхэн Динж хотоодоос хайртай гэр бүлтэйгээ сайхан наадаарай. За сайхан наадаараа манайхаа тэгээд түрүүн бас очроо бас хилээд авлаа. Хоол ундаа бас бодож яах хэрэгтэй юм байлээ шүү. Идэж угаараа. За тэгээд хорхогны араас хүүтийн юм уугаа тэгээд бүр балрав. Одоо ер нь бол энэ үеэр бас нөгөө эмлэг хүргэгдэг одоо дуудлагын тоо бол эрс нэмэгдэг сургатай байлээ. Эмлэгийнх нь хүмүүс нь багассан байгаа штэ. Багассан байгаа штэ та нар ачаалаа бас бодож тооцоолоорой. За ингээ баярлалаа та нартай. Радиогийн 2 дугаар студид Эрка Очроо заяа найруулагч Очроо ажиллаа. Тэгээ бидэнтэй хамтдаа байж энэ удирлыг давж гарсан сонсогч та бүхэндээ баярлалаа. 8 дугаар сарын 3-нд эргээд 7 цаг 15 минутаас уулзлаа. Түр баярлалаа. Удахгүй тэгээ пост орно 8 сарын 3-наас өмнө. Өнөөдрийг өчигдрөөс илүү сайхан болгоцгоё, сайхан болгоё. Бай.